ийм аюул их бай тусламжинд хадгалж явах юм байна гэж. Туг биш давба. Дорогие друзья, сейчас я все приготовлю, чтобы мне ничего не мешало, и буду говорить по теме нашей встречи. Потому что встреча наша называлась «Бедный театр. Как выжить театру». Что-то в этом духе, да? Правильно? За бүхэн маа бэлдээд ер нь яриагаа эхлэе. Тэгээ өнөөдрийн бидний ярих сэдв бол одоо ядуу театр хэрхэн оршин тогтнох вэ гэдэг сэдвийн хүрээнд хэлүүлээ. Ярилцгаалнаа. Потому что я думаю, что мой опыт создания частного театра в России, может быть, пригодится кому-то из присутствующих в зрительном зале, монгольским товарищам, потому что я знаю, что сейчас очень многие актеры, выпускники театральных вузов в Монголии, они хотят создавать свой театр, хотят делать что-то свое, оригинальное, ни на что не похожее, и делать спектакли в каких-то маленьких залах или больших залах, но заниматься творчеством и, можно, наверное, зарабатывать деньги, ничего плохого в этом нет. Поэтому я постараюсь поделиться с вами какими-то моими мыслями по этому поводу. 23 года моему частному театру, который живет без поддержки государства в центре Екатеринбурга. 80 человек работает в театре, 40 артистов, 40 человек обслуживающий персонал. Извини, так долго, пожалуйста. Монголд явсан байдаг маш олон залуу уран бүтээлчид төрөн гарч байгаа. Тэдний хүсэл мөрөөд бол ирээдүйд өөрийн гэсэн театртай болох, театрыг байгуулах. Тэр ч утгаараа Монгол улсад одоо шинэ залуу театрууд шинээр одоо гарч ирсэн. Тэгээд яг манай одоо Николай Владимирович Каледагийн 23 жилийн турш Екатеринбургт одоо Каледа театрыг үүсгэн байгуулад засгийн газрын ямар ч ихтгэлгүйгээр яг өөрийн одоо хүчин энэ театрыг босгож өнөө зэрэгтээ одоо Екатеринбургийн үзэгчдийн хамгийн хайртай театр болох хүртэл гэж хөгжүүлж ирсэн. Тэгээд энэ туршлагаас та бүхэндээ ингээ хуваалцах бэлэн байна. Магадгүй энэ туршлага маань та бүхэнд ч гэсэн ирээдүйд энэ театрыг байгуулах энэ хүсэл мөрөөдөл чинь жоохон ч гэсэн хөв нэмэр болов гэж бодож байна. Не надо хлопать, товарищи. У нас такая рабочая встреча. Давайте будем разговаривать, вы зададите вопросы, я что-то расскажу, а потом вы зададите конкретные вопросы, то, что вас интересует, волнует, и я с радостью и удовольствием отвечу. Ажлын уулзалтаас хэдүүлээ гоё ингээд алга таш байхгүйгээр сайхан гоё ярилцаад тэгээд ямар нэгэн асуудлууд байна яг тодорхой асуудлуудаа асуугаад би гоё хариулаад тэгээд иймэрхүү зарчмаар явъя. Тэгээд илүү нөгөө театр гэдэг чинь гэр бүл одоо бидний амьдрал амьсгалж байгаа одоо бидний хоолж байгаа зүйлс учраас өнөөдөр илүү гэр бүлийн төр уур амьсгалыг хамтдаа бүрдүүлэх гэж бас миний хувьд бас хүсэж байна. Тэгэхээр хэдүүлээ гоё илүү угшаа өгөн суувчдыг зүгээр юм шиг санагдаад байна тийм ээ. Тэгээд гоё асуудлуудаа нээлттэй гоё тавиарай. Я смотрю на эту сцену. Какая роскошная сцена. И очень удобно, что это амфитеатром. И вот мы сейчас разговаривали с Валерией Валерьевной о том, что Каледа театр мог бы приехать на гастроли сюда, в Монголию, привезти какую-то русскую классику, не какие-то там современные пьесы, которые, сложно, наверное, перевести на монгольский, должен быть перевод обязательно. Но вот эта сцена просто изумительно подходит для моего театра. Хотя для моего театра подходит любой подоконник в любом детском саду, где угодно. Одоо энэ тайзыг хараад үзсэн чинь надад маш их таалагдчихэв. Ялангуяа одоо миний театрт бол яг гоё төгссөн тайз байна. Би ч гэсэн ирээдүйд өөрийнхөө одоо театрынхаа баг бүрэлдэхүүнээр энд хурж ирээд жүжиг тавих одоо сонирхол надад аягүй байна. Хамгийн гол бас мэдээж Монгол орчуулгатай Монгол хэл дээр нь тавих хүчтэй учраас бас энэ театрыг харсан чинь надад таалагдлаа. Гэтэ миний театр бол хаач одоо ямар ч тайзан дээр очиж тоглох юм боломжтой театр байгаа гэж. Посмотрим, поговорим, потому что я бы приехал с радостью. Надо будет обратиться к губернатору, попросить у него денег на эту поездку. Им, чиновникам, очень важно, наверное, такое некое пафосное мероприятие, поэтому, может быть, дадут денег. Если привозить с собой 50 человек народу, декорацию, и все прочее, то это дорогое удовольствие. Попытаемся сделать, ничего страшного. Оролдож үзнэ. 50 хүнийг агшна гэдэг бол тийм бас амар зүйл биш. Гэтэ бас энэ оролдлыг хийх нь бол хэрэгтэй. Маш гоё зүйл байх учраас оролдож үзнэ гэж. Может быть, привезем что-то из театральный институт города Екатеринбурга, может быть, и их прихватим. Ребята, девчонок с каким-нибудь спектаклем или перформансом. Что-нибудь такое.
Да? Ямар нэгэн одоо театрын үзүүлбэртэй перформанстай бас их тийм хүсэл байна. Но прежде давайте я похвастаюсь, покажу. Вот такая книжка «Речь на сцене», которую мы привезли с собой. Это театральный институт города Екатеринбурга выпустил ее. Недавняя книжка, коллективная монография о сценической речи, о конференции, которая проходит в Екатеринбурге каждый год на базе театрального института. Книжка такая будет в библиотеке Русского дома в Улан-Баторе, можете поинтересоваться. Энэ номыг бас сонирхож болох юм шүү. Энэ болохоор тайсны ярианы ном юм байна. Екатеринбургийн театрын сургуулиас ингэж бэлтгэн гаргаж хүмүүс Еще я привез 12 томов собрания сочинений. Это мои книги. 12 томов тащили через границу. Нас за перевес заставили платить. Ну, неважно. Дорогие книжки. 12 томов. Это 8-й том моих пьес. Первые 2 тома рассказы, остальные там пьесы, какая-то проза. Это будет тоже 12 томов в библиотеке Русского дома. Если кому-то интересно, кто понимает русский язык, почитайте, пожалуйста. Пьесы сейчас не любят читать, но вдруг кому-то будет интересно. Пожалуйста. Энэ болохоор өөрийнх нь уран бүтээлүүдийг шингээсэн ном байна. Өгүүлбэг, жүжигчийн зохиолууд тэгээд 12 дахь ном юм байна. Энэ номыг Оросын шинжлэх ухааны соёлын төвийн одоо номын санд үлдээд тэгээд яг сонирхож байгаа хүмүүс нь аваад үзээд унших боломжтой юм байна. Я взял вот с собой как раз 8-й том. Тут напечатана пьеса «Баба Шанель». Пьеса, которая переведена на венгерский, болгарский, немецкий, французский, польский. Ее играют, ну, я не знаю, во всех странах мира. А в России играет, по-моему, каждый 2-й театр. Ну, такая какая-то очень удачная судьба у этой пьесы. У меня несколько пьес, которые были удачные. Скажем, там «Рогатка», Мурлин Мурло, «Сказка о мертвой царевне», Полоносогинского. Но у этой пьесы, ну, она написана там 10 лет назад, очень удачная сценическая судьба. И может быть, на будущий год, мы вот говорили с группом театра драмы, я приеду и поставлю эту пьесу с монгольскими артистами. Может быть, даст Бог. Энэ зохиол нь болохоор өөрийнх нь хамгийн алдартай жүжигчийн зохиол юм байна. Энэ зохиол нь Европын ерөн тэгээд дэлхийн маш олон театруудад амжилттайгаар тавигдчихж байгаа. Тэгээ өөрийнх нь бичсэн маш олон зохиолууд бол олон түмэнд хүрсэн. Манай монголчууд ч гэсэн энэ жүжигчдийн одоо жүжигчдийн анги оюутнууд их тавьдаг шүү дээ. Тэгээд энэ тэр утгаараа бас энэ зохиол бол хамгийн алдартай юм байна. Тэгээд иргэжид бас боломж нь бүрдэх юм бол Улсын драм эдний театрын жүжиг өөрийн найруулгатайгаар гэж тавих сонирхол өгсөн байна. Как сказать по-монгольски «Баба Шанель»? Как? Имги Шанель. А? Имги Шанель. Инги Шанель? Баба Шанель гэдэг. Баба Шанель гэдэг нэртэй энэ жүжигчийн зохиол юм. Эмгэн Шанель гэдэг нэртэй тийм ээ. Чавганц юм тийм. Но это смешно звучит или нет? Да, смешно. Потому что в основе названия, как бы, если драматургия, всегда должен быть конфликт на сцене, правильно? Вот слово «баба», русское слово, и «Шанель», слово такое совсем другое. Вот если в названии конфликт, и оно смешно возникает. Заавал одоо зөрчил байх хэрэгтэй шүү дээ. Шанель амбай гэж орчуулсан дээр шүү. Шанель амбай. Понятно, не важно. Друзья, кроме всего прочего, я привез еще, буду хвастать, 2 книжки прозы. Одна книжка называется «Бери да помни». Это вот я, это мой кот Жибайка, его зовут. На ЖБ я его нашел, район в Екатеринбурге, железобетонное изделие. Зовут же. Это Жибайка, это я. Книга прозы, 18 рассказов. На книгу была рецензия в журнале «Новый мир». Для меня это большая радость и честь. Өгүүлбэг ном байна бас. А? Коротко и понятно. Понятно. Эта книга называется «Ты не печалься», тоже книга прозы. Здесь 16 рассказов, один из рассказов напечатан в журнале «Новый мир». Для нас это большая честь, журнал «Новый мир». За энэ болохоор шинэ дэлхийн сэтгүүл бол хэвлэгдэн гарсан бас нэг чиптэй гунимтаар юм тийм зохиол байна. Тэгээ урдаа орчуулдаг юм зарим. Еще я привез такую книгу, которую я очень не люблю. Она называется «Метод Калиды». Я ее не люблю. Энэ болохоор одоо Калидагийн арга барил гэдэг тийм ном, би номдод дургу гэнэ. Эту книгу написала Елена Соловьева, писатель, критик, журналист. Эта книга про меня и про то, какой я гениальный и талантливый. Елена Соловьева гэдэг одоо хүн бичсэн тэгээд яг энэ ном дээр болохоор энэ үнийг ямар гайхамшигтай агуу хүн бэ гэж
бичсэн учраас өөрт маань таалагддаг байна. Өөрийг нэлээд магтаж бичсэн юм шиг. Я не заказывал у нее эту книжку, она сама решила это написать. Принесла в театр, я много экземпляров, чтобы продавать. И я всем, кто зрители проходят в фойе, я говорю, эту книгу не покупайте, покупайте вот эти книги, это не надо. Они спрашивают, почему? Я говорю, потому что это похоже на надгробную речь, как будто я помер, лежу в гробу, а надо мной речь произносит. Как в результате на крошечной сцене удалось сыграть динамику гибельной исторической стихии. Я это не читал, может быть, вы прочитаете. Я это читать не могу, потому что мне плохо становится. Энэ номыг бол өөрөө уншиж үзсэн юм. Өөрт нь айгүй муухай сэтгэл төрүүлдэг. Тэгээд уншиж боддгоо. Яг нэг тийм авсан дотор орсон байсан чинь одоо тэр хүний дурсаж үгэлж байгаа юм шиг тийм сэтгэл төрүүлдэг. Өөрөө захиалж юусэн номыг бичүүлээгүй. Яг тэр хүн өөрийнхөө санаач гадагцсан учраас өөрт нь ер нь таалагддаг. Та бүхэн бол сонирхож уншиж болно шүү. Вот так. Про книги я похвастался. Теперь давайте перейдем к вопросу бедный театр, как выжить, как жить. За миний өнгөрөх цаг дуслаа. Одоо хэдүүлээ үнсэн сэдвээр явж. За тэгээ бай асуултууд байвал асуугаад. Яараа. Должен сказать, что я поступил в театральное училище города Екатеринбурга, Свердловска, когда мне было 15 лет. 15 настай Екатеринбургийн одоо театрын сургуульд орж сурч ирсэн. Паспорта в Советском Союзе тогда выдавали только в 16. То есть меня приняли, у меня еще паспорта не было даже. Паспортч байхгүй. Ерөнхийдөө эргэн өмнөх байхгүй. Я учился 4 года, а потом 7 лет работал в Академическом театре драмы города Свердловска артистом. За 4 жил сурсныхаа дараа бас тухайн театрт ажилласан юм байна. Сурсныхаа. И играл большие роли, играл там в «Женитьбе Бальзаминова», играл «Записки сумасшедшего Гоголя», играл, много всяких ролей играл. Яг жүжигчин мэргэжлэр ажилласан. Маш олон дүрмээр. И постепенно, потихонечку я начал понимать, что этот русский театр великий, прекрасный, замечательный, но все-таки становится все более таким консервативным и фальшивым до невозможности. Тэгээд Орос театр бол маш гайхалтай гэдгийг баг мэдэрч ирсэн гэсэн цаг хугацаа явуулсан илүү юм худал хуурмаг зүйл ихтэй гэдгийг бас ойлгож ирсэн хажуу байна. В 1983 году я поступил в литературный институт имени Горького. На 3-м курсе я написал пьесу, которая называется «Играем в фанты». И эту пьесу поставило сразу 100 театров России. Я стал богатым, невероятно человеком, бросил все и начал писать пьесы. Только пьесы и больше ничего. «Играем в фанты» гэдэг юм зүйл болохоор 1983 онд бичээд, за энэ болохоор өөрийг нь одоо алдар нэр хүргэсэн. Тэгээд тэрнийхээ тусламжтайгаар бас их баян болсон. Ерөнхийдөө заазаад юу жүжигчин тахад болио. Зохиолч. Тэгээд зохиолч бичих. Ну и продолжал ходить в театр и видеть, как театр просто становится невыносимым. Смотреть на это было невозможно, когда великие артисты в париках, в гриме, с носами, с бородами кряхтят, пыхтят, изображают что-то на сцене. Это было отвратительно, все ужасно и отвратительно. Ер нь бол тухайн жүжигчид бас яаж одоо театрын хайцсан дээр ажиллаж байгаа болов яг ямар нэг юм үзүүлэх гэж ямар нэг юм одоо тоглох гэж оролцож байгаа тэр бүх зүйлийг хараад өөрийнхөө хувьд бол айгүй тааламж хүсэлтийг төрүүлж байсан. Потом я 10 лет работал режиссером, писал пьесы, работал очередным режиссером в Академическом театре драмы и ставил спектакли на малой сцене. Там была сцена на 120 мест. И там были просто грандиозные спектакли, собралась группа из 15 актеров. И один из спектаклей, который я поставил там, он называется «Ромео и Джульетта», получил премию «Золотая маска». Это высшая театральная награда России. За тэгээд 10 жилийн хугацаанд бол ерөнхий найруулагч гэдэг юм автон тушаалыг бол ашиглаж театрт ажилласан. За тэгээд академик драмын театрт ажиллах хугацаанд баг тайзан дээр илүү гурван бүтээлүүдийг дөрвж тавьдаг байсан. За тэгээд Ромео и Джульетта бүгд мэдэн тийм ээ. Энэ бүтээл нь Оросын хамгийн том театрын наадам болох Алтан баг наадмын хамгийн үнэтэй шагналыг хүртсэн байдаг юм. Ну, конечно, работаешь в бюджетном театре, работают цеха, шьют костюмы, на постановку дают деньги, есть свет, есть звук, тебе не надо ни о чем беспокоиться. Ты пришел на репетицию, только работаешь с актерами и никогда не думаешь ни о декорации, ни о костюмах, ни о чем таком, что не касается творчества, так скажем.
Тэгээ улсын театрт бол хурж ирээд яг ажиллах юм тийм ээ. Яг найруулагч ажиллах тийм өөр юм санаа зовх ямар шаардлага байхгүй. Тийм байсан. Но там в этом театре была большая сцена и малая сцена. Я работал на малой сцене. И когда я шел по коридору, то артисты, которые работают на большой сцене, работали на большой сцене, они со мной не здоровались. Меня ненавидел весь театр за то, что мы там 15 человек собрались и делаем что-то новое, интересное, на что идет публика, что получает премии, что мы везем на фестивали. Но меня просто ненавидели, весь театр ненавидел страшно просто. Вы себе представить не можете, как ненавидели. Ер нь театрын хамт олон бол одоо их гадуурхаж үзэн яддаг байсан гэж байна. Тэгээд илүү уран бүтээлүүд нэг баг тайзан дээр тоглодог байсан. Тэгээд 15-уулаа тэгээд нөгөө залуучуу шин зүйлийг сорж үзэн, шин зүйлийг хийгээд гэхлэнгүүд нь бусад одоо театрын уран бүтээлч үнэхээр үзэн яддаг. Тэр нь ч гэсэн одоо өөртөө айгүй тухгүй таагүй хэмжээнд өгчсэн байна. Я помню, поставил спектакль, где на сцене было 200 квадратных метров воды. Вот столько. И в одном месте была дырка, в которой актеры прыгали и брызги летели до последнего ряда. Это было красиво, невозможно. Но директор театра ненавидела этот спектакль. Она вызвала санэпидемстанцию. И во время генеральной репетиции сбоку стояла женщина в белом халате. И у нее в руках был такой аппарат, которым она измеряла влажность воздуха. То есть, а я сидел и смотрел туда, и туда, у меня бежали слезы от злобы, от ненависти, и от, я не знаю, от слабости, от того, что я не мог ничего сделать против этого. Бас нэг маш сонирхолтой одоо тийм туршилтын жүжиг байгаа. Тайзан дээр ингээ усаар дүүргээл те бассейн шиг. Это бассейн, на сцене был такой Тайзан дээр бол нэг бассейн с такой водой, столько воды. Ийм хэмжээний устай те маш сонирхолтой жүжиг ус. Гэхдээ тэрийг бол театрын өдөрлөгөөр үздэггүй. Тийм учраас одоо бүр нэг тэнд нэг болонд нэг эмгтэй зогсчод энэ агарын чийгчний хэмжээ бүрт нэг хэмжээд байж идэг. Тэр хэмжээнд ер нь бол ингэж стресс төржөөлгөн бухимдуулдаг байсан гэж хэлж байна. Но на другом спектакле, до генеральной репетиции, мне не давали техника, который давал бы свет. Я пошел в кабинет директора, упал на колени и стоял, плакал, говорит, дайте мне, пожалуйста. Она говорит, у нас на большой сцене спектакль, вам вот, у вас не будет. Но я говорю, у меня генеральная репетиция. Нет, ничего не будет. Еле-еле как-то что-то сделали. И это продолжалось каждый божий день, 10 лет. Ерөнхийдөө одоо генеральный програм болоод чи өмнөх өдөр бэлтгэл явуулж байсан чи хэргийн хөхгүй очоод өдөрлгүүдээр ингээд сүгдөөд бүрээ гадаад ингээд жүжиг тоглох гэдэг штеп. Гэрлээ авъя гэдэг. Үгүй бид нар том тайзан дээр жүжигтэй чиний жүжиг чи хамаагүй. Гэх мэт чи ийм харилцаа өдөр болгон үргэлжлэх ус яг энэ 10 жилийн турш үргэлжилсэн. И в какой-то момент я сказал, да будьте вы все прокляты. И ушел из театра и создал свой театр. Тэгээд нэгсэн доо нэг өдөр та бүгдийг хараад үдгээ гэж хэлээд тэгээд тэр театраас явсан байна. И позвал из этого театра актеров, кто готов прийти в нищету, нет зарплаты, нет практически нет театра, нет сцены, нет ничего. Вот пустое место, только мы, команда, которые хотим создать что-то новое, интересное публике, и для себя интересное, чтобы жизнь была интересной просто-напросто. Тэгээд тухайн театрт ажиллажсэн одоо жүжигчдээс асуусан хэн хатад нэгдэхгүй хэн хамт явах вэ? Мэдээж одоо тийм баян хангалуун зүйлс байхгүй. Тэгээд хэн намайг дагаа явах вэ? Зүгээр маш сонирхолтой зүйлийг хамтдаа хийх гэдэг. Тийм хүмүүс байна уу асуусан. Нас было 15 человек. Из этого театра, из театра драмы академического, сразу пришли ко мне артисты. Они верили в меня, они стали со мной работать. Мы нашли подвал в самом центре Екатеринбурга, грязный. Там стояла вода, там не было электричества, там не было сцены, не было ремонта. Мы начали все сами делать, своими руками, вычерпывать воду, делать сцену. Все своими руками стали делать и сделали. Тэгээд одоо Екатеринбургийн төв подвал одоо устай маш тийм театр орчин хэсэгтэй айгүй тийм бохир орчин байгаа. Тэрийг өөрсдийн гараар бий болгож тийм театр гэдэг зүйлийг үүсгэж яг өөрсдөө итгэдэг байсан тэр залуучуудыг одоо бүрдүүлж ингэж чадсан юм байна. Красили сцену артисты, я тоже таскал мусор вместе со всеми, вычерпывали воду, приводили все в порядок, делали красивое место для публики и для себя тоже. Все вместе, невзирая ни на какие звания, награды, или кто играет главные роли, не главные. Просто все хотели сделать театр для себя, для души.
Тэнд тэгээд хэн нэгэн одоо гол дүр байх ямар ч тийм бодол ерөөсөө байгаагүй. Гол нь маш гоё тийм театрыг л үүсгэх зорилготой байсан. Бүгдээр очиод тэр засвараа ихийн, усын асхан, найзаа бол хамгийн гол үзэгчдэд таалагдах тэр тайзыг бий болгох. Мөн хамгийн гол өөрсдөө тэр тайзнасаа таашаад тэр хамгийн гоё театраас авч явдаг тэр бүх зүйлсийг мэдрэхийг хүссэн. Тийм л хүсэл зорилготой тийм залуучууд нэгдэж бүрдэж чадсан. И мы начали играть спектакли. И сразу к нам пошла публика, надо сказать. Там был небольшой зал, 60 мест, но каждый вечер билеты были проданы все. Хамгийн одоо гайхамшигт нь орой болгон үдших болгон бүх билетүүд зарагдаж дууссан. Мы делали спектакль за спектаклем, работали как проклятые, придумывали новые проекты, чтобы привлечь публику, чтобы привлечь журналистов, привлечь средства массовой информации, привлечь телевидение, радио, хоть какой-то акцией, скандалом, чем угодно привлечь внимание к театру. Яаж ямар аргаар одоо хамгийн гол нь үзэгчтэй одоо хэв мэдээллийнхний анхаарлыг татах уу магадгүй заримдаа хэрүү шоугаа маш сонирхолтой байдлаар ямар нэгэн байдлаар өөрсдөө тэр анхаарлыг татах одоо бүх ажлыг хэрэгжүүлж ирсэн. Я придумал такой проект: кинокаледа, чай-театр, театр в бойлерной, калейдоскоп театр. Про каждый проект не буду рассказывать. Там ночной театр, еще что-то. Не буду рассказывать про каждый проект. Ну, скажем, одно было такое, там на улице, прямо возле этого подвала, на улице стояла маленькая красивая будка, вся разрисованная, в ней была маленькая дырочка, и в этой дырочке там мог заглянуть любой прохожий туда, и там сидели актеры, мои актеры с куклой, которые разговаривали так, я тоже сидел, и все сидели и дарили звездочку этому человеку, говорили, положи под подушку, и желание обязательно исполнится. Люди смеялись, уходили и говорили: ой, какие дураки, надо у них купить билеты, наверное. Ну, такая была рекламная акция. Тэгээд маш олон юм төслүүдийг хэрэгжүүлж гисэн юм байна. Одоо шинийн театр гэдэг янз бүрийн төслүүд. Тэгээд тэр дундаас бүгдийг нь уушаахгүй ганц одоо нэг юм хэлий тэрний үйлсэн бэхээр одоо гадаа үүдэнд нэг юм түүц шиг юм жижигхэн одоо моглог гэх юм уу тийм юм барьсан. Тэр дотор өөрсдөө жүжигч нь орчдөг. Тэгээд янз бүрийн жижигхэн юм үгэлбэн юмнууд тоглоод өөрсдөө дотор нь орсон юм байж. Тэгээд зөрөөд өнгөрч хүмүүс нэг юм жижигхэн Звездочку вырезана из ад фольги. бэлгэлдэг байсан гинэ. Тэнгүүтээ хэлдүүлсэн. Энийг ингээд 90 дороо тавиад оноороо таны хүсмөрөөс бий шүү. Тэгвэл нөгөө ямар тийм хүмүүс вэ? Гэтэ би энийг жүжиг өчтөж үзнэ гэх юм уу. Тиймэрхүү бодлоо ямар нэгэн байдлаар маш сонирхолтой аргаар тэр үзэгчдийг татахын төлөө иймэрхүү сонин содон зүйлсийг хийдгүүлсэн. Ну, так продолжалось 1,5 года. Нэг авны 5 жил гэдэг өнгөрсөн иймэрхүү байдлаар. Потом пришли бандиты, которые сказали: ой, какое хорошее место, подвал в центре Екатеринбурга, здесь будет ресторан, а этих идиотов, скоморохов выгоним. За тэгээд дараа нь атманууд ирсэн юм шиг байна. Оо ямар гоё газар вэ? Яг Екатеринбургийн төвд байна. За эднийг юу гаргана. Ер нь тэгээд дээдлүүч хэлсэн байна. Началась война, самая настоящая война. Мы боролись с этими бандитами. Это было ужасно. Тэгээд дайн дажин шихуу энэ хүмүүстэй тэнцэлж гисэн юм ингээд аимшигтай байсан. Они закрывали наш театр изнутри, мы не могли туда попасть. Они изрубили топором сцену. Можете себе представить? Ну, люди, работающие в театре, всегда для них святое место сцена. И когда мы вошли однажды утром в театр, то топором было все порублено, все доски было просто в хлам. И все было замазано белой краской, все наши костюмы, все было уничтожено просто. За тэгээд заримдаа бүр ингээд доктор нь нөгөө одоо дээр үжигдэх юм те оролдохгүй байсан. Тийм үү? Заримдаа ингээд орсон чинь театрын ингээд тайзын ингээд алхаар зүг зөгцсөн. Тэгээд ханы нүд ингээд цав цагаан батгаар ингээд бүр цацсан. Тэгээд хувцсыг ууршчихсан ч юм уу. Ерөнхийдөө ингээд устгах үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг театрыг. Мы стояли, смотрели на эту сцену и плакали. Плакали и парни, плакали и девчонки, потому что это было ужасно, понимаете, разрубить сцену, что-то святое. Ну, для артистов, для людей, работающих в театре, это ужасно. А бандитам это было все равно. Им было главное выгнать от нас оттуда, чтобы сделать там, в центре города, ресторан. Тэгээд яг тэр одоо дээрвчдийн хувьд бол голцойлох нь энэ театрын бүгдийг нь хөөж гаргаад өөрсдөө энэ ресторан байгуулах одоо зорилготой. А мэдээж гурван бүтээлч хүмүүсийн театр нэг нүдний өмнө босч өгөө болж байгаа маш
сэтгэл хөдлөмөр зүйлсэн. Уйлсан, одоо гуниглсан хүнд мэдэрч хамгийн амжилттай мэдрэмж өгсөн байна. Я помню, что я стоял на ступеньке, там была такая лестница, и один из бандитов кинулся на меня, у него была заточка такая, он хотел меня этим проткнуть, потому что мы сказали, мы не уйдем. И артисты его схватили за руки и оттащили, а я стоял, смотрел на него и думал, ну что, ты меня убьешь, за что ты меня убьешь? За то, что я скоморох старый, я хочу играть на сцене, хочу радовать публику, а ты хочешь здесь ресторан? Я не хочу ни денег, ничего. Я хочу, чтобы моя жизнь была не бессмысленная, веселая и радостная, чтобы я просыпался с радостью. И я помню этот момент, когда я стоял, думал, ну убей, ну убей. То есть дело доходило до смертоубийства, товарищи. Ер нь бол тэгээд энэ сүүлдээ бүр алхахын хэмжээнд хүрсэн гэж байна. Нөгөө зогсчихсэн чинь нэг хүн ингээд баг утга шүүхтэй дайрсан. Тэгээд алах гэж оролцсон байна. Тэгээд яг одоо сэтгэл хөдлөлүүд нь тий хоёр талдаа хэлэдэ ашгараа яах гэдэг вэ? Намайг алж яах гэдэг вэ? Би ингээд театр ийм сайхан зүйл би ингээд миний энэ амьдрал утгуучтай байлгахыг би хүсэж байна. Би яах гэдэг вэ? Би бүх зүйл одоо ийм хэмжээнд хүртэл одоо муудсан байна. Кончилось тем, что они все-таки нас выгнали, но мы решили не уходить. Мы взяли тряпки, матрасы, легли, у нас было уже человек 30-40, легли на асфальт, и 3 дня у нас была забастовка. Мы просто лежали в центре города, мы лежали на асфальте, и ночь и день лежали и сказали, мы не уйдем, мы не уйдем. Был дикий скандал, приезжали журналисты, меня показывали в передаче НТВ «Скандалы, интриги, расследования». Приезжала министр культуры Свердловской области и говорила, уходите отсюда. А мы говорили, нет, не уйдем. Приезжали какие-то дядьки, тетки, чиновники и говорили, уходите, вы позорите город, тут центр города. А мы сказали, нет, мы не уйдем, пока не дадите нам место, где мы будем жить и работать. Ну просто вот нагло лежали, просто на полу лежали в центре города. Сказали, не уйдем и все. Вот так было. Слава Богу, было лето, было тепло, и можно было лежать. Тэгээд мэдээж нөгөө дээрвч маань зорилготой үрсэн хөөж гарсан. Гэхдээ одоо мэдээж мөрөөдлөө хаяагүй. Тэнд бол бослог гарсан, одоо өсвөлтөн зарсан яг эдний бүргийнхаа одоо төв талбайг өсвөлтөн зарлаа. Хамгийн азтай 100 байсан учраас нэг тэгж дааж мараа. Хамгийн гол нь тэмцсэн гэж байна. Бүх хэвлэл мэдээд бүх одоо тэр улс төрчид хурж ирсэн. Тэгээ янз бүрийн хүмүүс хурж байгаа. Одоо та нар бодож болооч bis яваач үгүй гэдэг. Заавал театраа буцаагаад авнаа. Я в это время писал письма губернатору, министру культуры, Путину, ко всем писал письма и рассылал. Наконец, наш губернатор Россель, дай бог ему здоровья, он жив еще, Эдуард Эдгардович, он на моем письме написал Воробьеву, он говорит так, на О, но Воробьев это председатель правительства в то время был, Воробьеву разобраться, Коляда у нас один. Он написал мою фамилию через букву А. Не через, потому что у меня фамилия пишется Коляда. Он написал Коляда у нас один. И разобрались, и нам дали деревянный дом в центре города. Тэгээд яг одоо тэр өдөр гууд руу тэ хотын дарга руугаа захиад бичсэн. Тэгсэн чинь бас хариу ирсэн гинэ. Өөрийнх нь нэрийг буруу бичсэн. Уг нь бол Коляда гэж бичсэн. Коляда гэж бичсэн. Тэгээд Коляда бид ганц байгаа гэдэг утгатай. Тэгээд тэрний тусламжтайгаар өөрийнх нь бас нэг юм модон байшин хотын төв төгссөн байна. Театр. Нам дали деревянный дом, не приспособленный для театра, в котором было 17 маленьких комнат. Это было лето тоже. Я сказал, здесь будет театр. Мы написали в интернете, пришли студенты УрФУ, пришли наши зрители, пришли мы все хором. Не было электричества в этом доме, там не было воды, не было отопления, не было ничего. Мы разрушили эти 17 комнат, там все перегородки, и сделали 3 большие комнаты, какие-то гримуборные, и через 2 месяца стали играть спектакли. Причем, когда мы туда вошли, мне сказали, чтобы там в этом доме проложить коммуникации, то есть электричество, воду и все прочее, надо 50 миллионов рублей. Ничего подобного. Все это стоило 200 тысяч рублей, не 50 миллионов совсем. Я не знаю, откуда они такие цифры берут. И осенью, через 2 месяца, мы стали играть в новом здании на Тургенева 20, и играли там спектакли 8 лет. За тэгээд мэдээж 17 өрөөтэй яг театрын ямар ч тийм зориултгүй тийм газар орсон байна.
Тэгээ мэдээж бүх юм дахиад шинэ усч байх, халаалж байхгүй тийм. Тэгээ бүх зүйлийг өөрсдөө дахиж шинэ гэж барьж тэр голын тасалгаануудыг нураагаа. Тэгээд ерөнхийдөө нэг 3 өрөөтэй мэдээж театр за одоо л театр болох боломжтой гэдэг тэр нөхцөлийг бүрдүүлээд за тэгээд эхэлсэн юм байна. Тэгсэн чинь одоо нэг халаалтан байлгүй бусаад нэг асуудлууд байгаа гэдэг. Нэг хүн хэлсэн за 50 сая төгрөг одоо хэрэгтэй юм одоо халаалтантай болох. Тэгээд энэ бол тийм байгаа 200 мянган төгрөг бол хангалттай байсан байна. Яг хөө тэгээд гол нь зөвхөн хүрч чадсан. Тэгээд одоо 8 жилийн хугацаанд тэндээ байлгаж театр гэдэг зүйлийг өөрчлөлт гэж хөдөлмөрсөн байна. В этом доме было 60 мест всего лишь, у нас были аншлаги каждый день. И мы играли спектакли утром, вечером, ночью, потому что это стояло отдельное здание, можно было шуметь хоть до утра, напротив был парк. Мы начали проводить фестиваль Калейда Плейс, начали проводить конкурс драматургов Евразия. Мы поехали за границу во Францию, в Польшу, в Германию, в Венгрию, Израиль. Стали ездить по всему миру. И везде стали пропагандировать город Екатеринбург. У нас чиновники очень многие думают, что Екатеринбург знают везде. Никто не знает такой город вообще. И даже когда спрашивали, скажем, французы, откуда вы, чем славен ваш город, я говорил, наш город славен тем, что в Екатеринбурге родился Ельцин, первый президент России, и там убили последнего русского царя. Все, больше ничем не славен. Ну еще у нас майонез очень. Давай. За тэгээд мэдээч одоо аялын тоглолтууд хэлсэн. Одоо амжилт бүтээдүүд араас сурч хэлсэн. Тэгээд нөгөө 60 хүний судалтай тийм учраас өглөө өдөр орой ер нь тасралтгүйгээр уран бүтээлүүдэд тавьж шинж тоглолдог байсан байна. Одоо Европын орнуудаар аялын тоглолтууд хэлсэн. Тэгээд нөгөө хүмүүс их бодсон юм байна. Екатеринбург бол угаасаа хүн болгон мэдэн шүү дээ. Айгүй алдартай болчихтой. Гэсэн чинь Калейда хэлж чинь үгүй юм чинь одоо хинч мэдэхгүй шүү дээ. Үүндээ бол Екатеринбургийг мэдэх нь дээлсэн төрж өссөн одоо хотны бай нөгөөх нь болохоор убили последнего русского царя Романова. Оросын одоо сүүлчийн хаан Романовыг одоо алсан газар гэж байна. Ийм газар мэддэг. Түүнээс өөр мэдэх ямар ч үндэслэх хүмүүс юу ч танигдаагүй шүү дээ гэж одоо хэлж байна. Вот когда чиновники увидели, что мы как бы ездим и прославляем Екатеринбург, Урал, то вот 10 лет назад, когда был в России объявлен год культуры, для нашего театра, для меня, значит, отремонтировали старый кинотеатр, который стоял лет 10. Старый кинотеатр в центре города, там было 2 зала, ну и мы вот живем в этом помещении. Губернатор дал на это, поскольку это был год культуры, чиновникам надо было опять-таки отчитаться, 71 миллион рублей. У нас сейчас 2 очень хорошо оборудованных зала. Малахитовый зал, ну так камень называется, малахит, и гранатовый зал. Вот так это исторически называлось в этом доме. Так что вот такой, в самом центре города находится наш театр. За тэгээд одоо өөр театрт бол орсон. Энэ болохоор хуучин кинотеатр байсан. Одоо энэ заахан бол ороод дотроо 2 техниктэй эндээ нэг театрын үйл ажиллагааг өргөжлүүлээ явж байгаа. Гол нь нөгөө аялал хийгээ явж байхдаа Екатеринбургийг айгүй их сурчилж гэж явж ирсэн юм. Тэр утгаараа нөгөө хүмүүс Екатеринбург чинь ингээд угаасаа хүмүүс мэддэг шүү дээ. Үгүй одоо Екатеринбургийг бас автортай болгосон нэг шалтгаан нэг хүн өөрөө байгаа юм тийм ээ. Олон улсад очингод өө Екатеринбургээс ирсэн нөгөө нэг театр нөгөө нэг жишээ байна шүү дээ гэдэг. Тэгэхээр бас нэг яг тэр хотыг сурчлах энэ их үйлс хажуугаар нь явж ирсэн байна. То есть вот такой путь мы прошли за эти 23 года, и сейчас у меня 40 человек артистов, 40 человек обслуживающий персонал. Мы играем 60-70 спектаклей в месяц на 2 площадках, много ездим на выезда, мы все время пытаемся заработать денег, потому что спонсоров у нас нет, бюджет, область не помогает. Но мы живем очень-очень хорошо, поверьте. За одоо бид 40-од одоо жүжигчтэй 40-од ажилтнуудтай гэхдээ яг өөрсдийн одоо хөрөнгө оруулалтын дээр одоо суйлж үйл ажиллагаа явуулах ямар нэгэн улсаас туслан туслалцаа авдаггүй бид нар маш их ажилладаг гэхдээ бид нар маш сайхан амьдарч байгаа. Вчера меня в театре, в драматическом театре спрашивали успех моего театра, и я сказал, первое, что я сказал, что в частном театре директор не должен воровать, как это бывает, я не знаю, как у вас, но у нас бывает иначе, в бюджетных театрах. Воровать, ну как бы присваивать себе деньги, выписывать себе большие гонорары. Но я забыл сказать вторую важную вещь в театре. Прежде всего, первое,
надо делать качественный продукт, надо делать спектакли, которые веселили, радовали бы публику. Я уверен, что публика платит деньги за билеты только для того, чтобы посмеяться долго-долго, а в конце заплакать, вытереть слезы. Если этого нет, это не театр. Тогда это не надо, это никому, просто никому не надо. Я много говорю, скажите, пожалуйста. Тэгээ өчигдөр Улсын драмын хэлний театрт нэг асуулт асуусан юм байна. Таны одоо театрын амжилт юу байсан бэ гэхээр гэхэд нь мэдээж гол нь одоо театрын захирал хүн идэхгүй байсан. Одоо ямар нэгэн тодорхой хэмжээний мөнгийг өөрөөр илүү бичдэг юм тийм асуулт ялангуяа манайд орсолтой аягүй байдаг. Тим ерөөсөө байж байгаа төлөвтэй гоё байх хэрэгтэй. Энэ зүйл дээр бол аягүй боддог юм байна. Хоёрдугаар хамгийн гол нь чанартай бүтээгдэхүүн гаргах. Чанартай жүжиг үзэгчдэд хүргэсэн. Тэр үзэгчдэд таалагдах хэрэгтэй. Тэр хамгийн чухал. Очень плохо, если в частном театре, да и в бюджетном театре директор театра ездит на Мерседесе, а артисты жрут доширак. Это ужасно. Мэдээж одоо театрын захирал нь Мерседес унаа яваад жүжигчд нь доширак гэдэг нь бас одоо амжилттай зүйл шүү дээ. Надо любить артистов, ценить их и делать все, чтобы им было, потому что они выходят на сцену, чтобы им было легко, весело и радостно жить. И зарплату им давать, на гастроли возить, о здоровье их заботиться, о квартирах, об армии их заботиться, обо всем заботиться. Потому что на сцену выходят актеры, режиссер или там плотник, или осветитель, они не выходят сюда. Сюда выходят на сцену только они. И они говорят то, что ты, как режиссер, хочешь сказать людям, они говорят, поэтому они твой голос, поэтому их надо очень-очень сильно любить. Хамгийн гол нь жүжигчтэй хайр хэрэгтэй. Жүжигчд одоо чиний хэлэх гээд байгаа санааг дамжуулах тийм ээ. Одоо энэ бүх тайзан дээр хэн гардаг вэ? Жүжигчд гардаг. Ямар нэгэн гэрэлтүүлэгч гардаг. Тэр утгаараа өөрийнхөө уран бүтээлчдийг хайрлах хамгийн чухал. Тэр хүмүүсийн одоо хоол унд одоо ар гэр бүр одоо цэргийнхэн асуудлыг хүртэл байр сарыг хүртэл авч өгдөг гэсэн. Тэгж хайрлах хэрэгтэй. Когда я говорю слово «любовь», дорогие друзья, запомните, сможешь ли ты перевести на монгольский. Любовь – это не красивые слова. Я могу говорить вам, ой, как я тебя люблю, но не делать для тебя ничего. Любовь – это поступки. Если я люблю какого-то человека, я делаю что-то для него. Как я уже сказал, делаю зарплату, делаю квартиру, делаю освобождение от армии, все что угодно. И это есть любовь. Это не произносится словами. Любовь – это поступки. Можешь сказать? Да. Давай. Хайр бол одоо энэ сайхан үг юусэн биш. Хайр бол ерөөсөө зөвхөн үйл хамгийн чухал. Одоо би тэр хүний захингийг тавьж байгаа. Би тэр хүний одоо цэргийнх нь асуудлыг шийдэж өгч байгаа. Тэр хүний амьдрах орон байрыг ямар нэгэн байдлаар одоо бүр олж өгөх юм аа. Ямар нэгэн байдлаар тусалцаа үзүүлэхдээ тэр анхаарал, тэр үйлдэл энэ бол хайр юм аа. Түүнээс одоо юм гоё сайхан ямар би ч хайртай гэж гоё хэлчихсэн зүйл ерөөсөө биш шүү. Энэ үйлдэл шүү гэж байна. Я не знаю, как в бюджетных театрах, я давно уже там не общаюсь ни с кем, потому что очень не люблю это, но в частном театре не должно быть ни в коем случае ни одной звезды, ни одного высокомерного человека, ни одного человека, который ставит себя выше других. Это ни я не имею права такого, ни заместитель директора, ни администраторы, ни артист, который играет все главные роли, ни одного высокомерного, ставящего себя выше других, человека, который не любит других, забывающий завет Станиславского, который говорил, Станиславский говорил, люби театр в себе, а не себя в театре. Как только начинается вот это «я звезда, я генерал театра», за это надо сразу бить в морду и выгонять сразу. Что я и делаю очень часто. Как только кто-то начинает в театре ставить себя выше других, зазнаваться, вести себя ужасно, эту гнилую ветку сразу отрезаем. Чик, до свидания, вот Бог, вот порог. Иди давай, ступай, в другом месте тебе будет лучше. Иди веди свадьбы, похороны, прыгай Винни-Пухом в торговом центре, делай что хочешь. Но не у меня в театре. А теперь ты переведи. Хувийн театрт хамгийн гол нь ямар ч одоо тийм бие үзэлтэй юм байж болохгүй. Бие үзэлтэй нэг ч хүн байж болохгүй. Хэрвээ ямар нэгэн тийм хүн байх юм бол
зохиод байж байгаа. Амралтын зохиод Google харна. Удирдлагууд хинч байсан гэдэг одоо театрын удирдлагууд жүжигчин Станиславский хийсэн нөгөө өөрт байгаа урлагийг хайр тэ урлагт байгаа өөрийгөө биш өөрт байгаа урлагийг хайр гэдэг ийм үзэл бодолтой хүмүүсээр байгаа бүрдээ тийм хүмүүс байх хэрэгтэй. Үгүй жоохон ингээд бие тоогоод өөрийгөө бодоод хэлэх юм тийм хүмүүс бол миний багтаа. Ямар ч боломж өгдөг юм хаана тийшээ зүгдэл гарах хэрэгтэй. Друзья мои, я так подробно рассказываю вам о том, согласно вот нашей теме нашего разговора. Бедный театр, как ему выжить. Если у вас есть вопросы, потому что я могу многое рассказывать про свою работу в театральном институте, я преподаю там 30 лет и выпустил кучу знаменитых драматургов, про то, как я написал 150 пьес, про моих студентов, режиссеров, драматургов, про что угодно, и про театр, про режиссуру. Но у нас не мастер-класс, где встали, сели. Это, наверное, делать надо с профессиональными актерами. Тут я вижу разная публика. И если уж будет надобность такая, может быть, приеду, даст Бог, на будущий год, то это сделаем. Поэтому я вам кратко рассказал путь моего театра вот за эти 23 года. И если мой опыт был полезен для вас, я очень рад. Если есть вопросы, давайте я отвечу. Тэгээд мэдээч яг энэ үндсэн тавны харж байгаа шиг энэ сэдвийнхээ хүрээнд би бол ярьж байгаа. Ямар нэгэн мастер класс аваад хичээл орохгүй. Яг тэгэхээр маш олон төрлийн одоо яг мэрэгчлийн жүжигчтэй мастер класс хичээл ордог. Энд бол маш олон төрлийн хүмүүс байгаа учраас энэ сэдвийнхээ хүрээнд ярьж тэгээд би маш олон зүйлийн талаар ярьж болно. Тэгээд маш богинохон байдлаар өөрийнхөө бас театрын талаар та бүхэнд хуваалцдаг гоё асуултууд байвал нээлттэйгээр асуугаарай. Хорошо, кто хочет, мы услышим всех. Когда произошло, когда вы решили создать свой театр, в чем главная причина, чтобы уйти из государственного театра? Я хотел быть, я понял, то, что я уже говорил. Я хотел быть свободным, я хотел делать свое дело, я хотел отвечать за все, включая творческую часть, техническую часть, и чтобы это был мой театр, в котором были бы другие законы, другие принципы. Я устал от фальшивого бюджетного театра, вообще от фальшивого гнусного театра. Просто устал и захотел это сделать не в Москве, а в Екатеринбурге. Это полторы тысячи километров от Москвы. В Москве, наверное, было бы проще, но сделал бы в Екатеринбурге. Это был 2001 год, 23 года назад. Да. За энэ болохоор 2001 оны үйл явдал юм. Тэгээд мэдээч гарсан шалтгаан нь бол залгсан маш өөдртэй тэгээд ерөөсөө хөгжихгүй тэгээд хамгийн гол нь худал нурм ихтэй ийм театр байх хүсэл сонирхол байх болсон юм. Хамгийн гол өөрийн гэсэн тэр ихчлөө өөрийн гэсэн зүйлийг бий болгох гэсэн. Тэр бол үндсэн шалтгаан байсан. Я не ответил. Дайте микрофон, может быть, вы чуть погромче, потому что говори громко, говори микрофон, им тоже интересно. Кто не говорит вот сидят, не говорят по-монгольски, говори, она спрашивает, говори микрофон. Вот она спрашивает, что было вот новое. Вот, конечно, идея пришла уйти из театра, да? А что именно было главное? Что новое? Главная причина, да. Ну, я же сказал, по-моему.
я устал от этого театра. Нет, Би хамгийн гол зүйл шалтгаан нь үзлгүй би ядарсандаа энэ театраас гарсан гэдэг байна байхгүй. Тэгэхээр яг нэг тийм зүйл ерөөсөөр тэр залхаад би өөрийнхөө юм хийж хийх л хамгийн гол зорилго нь байсан. Хорошо, кто еще хочет вопрос, пожалуйста. Вот девушка из первого ряда возьмет микрофон, говорит. Да. Сэмэна надад хоёр асуулт байна. Вопрос. Яа, тэгээд би бол 15 настайгаас хойшоо театрт ажиллана гэж бүр зүрхсэтгэлээ мэдэрсэн миний ингээд бүр зүрхний одоо амны гэдэг шиг те надад тийм ойрхон театр санагддаг. Тэгээ өнөөдөр ийм одоо хүнтэй миний мөрөөдлөөр ингэж байгаа юм шиг хүнтэй ингээд уйлдсандаа маш их баярлалаа. Доглоод маш их зүйлийг асуумаар санагдаж байна. Тэгээ би бодлоо ерөөсөө хоёр зүйлийг асуухаар шилээ. За. Первый вопрос. Это был не вопрос, а вопрос. Представь. Сказала, с 15 лет занимаюсь театром, и как будто услышав вашу речь, было ощущение, как будто вот она живет вот, своей мечтой. И сейчас она представит. Вопрос. Асуулт байна, да? За нэгдүгээр асуулт нь болохоор би өөрөө дотроо нэг бодоод яваад байгаа юм. Би ер нь бол анх ингээд тэр 15 настай тэр сургууль ороод театраар явъя гэж явж байгаа үедээ л ерөөсөө бараг шийдсэн байсан. Би оюун театрт болмоор байна. Тэгээд тэр үед угаасаа Монгол тийм олон театр байдаг байгаагүй. Одоо л театр руу гараад ирсэн байгаа. Тэгээд эсвэл ерөнхийдөө ингээд тэр үед надад бол нүдэн таарсан юм зураг хийсэн байхгүй юу. Тэгээд одоо би тэр зураглыг илүү тодруулаад хараад байхад энэ бол ингүүл яасан гэж бодсон. Говьд юм уу эсвэл одоо ингээд энэ манай Монголын одоо нөгөө гоё юу байгаа штэ тий байгалийн үзэсгэлэн байгаа штэ тий тэрэн дээр одоо юм хөдөө очоод тэнд одоо юм театр байгуулад одоо гэхдээ тэр бол хөдөлгөг театр л та суурин биш. Тэгээд тэн дээр нөгөө нэг юм аялал жуулчлалын бүс үүсгээд одоо театрын хоббитэй харахад хүмүүстэй ирээд тэнд ингээд жүжиг үзээд тэгээд нэг юм жуулчлалын одоо юу ирж одоо Монгол жүжиг үзээд тэгээ явдаг тийм жуулчлалын зам гэх юм уу. Тийм юм ер нь хийвэл амар гоё юм шиг санагдаад байгаа аахгүй юу. Тэгээ энийг болохоор юун дээр хийх вэ гэхээр одоо би өөрөө сайшны би орж байгаа шүү дээ. Тэгээд YouTube-ээр одоо англи хэлээр театртай холбоотой юм эсвэл Монголын одоо ардын амын зохиолтой холбоотой контентуудыг хийгээд тэгээд тэрийг одоо олон улсад сурталчлах маркаар Монгол руу тийм жуулчлалын театртай холбоотой жуулчлалын бүс гаргавал энэ ямар ажиллах боломжтой юм. Это был первый вопрос. Да. Какие асуулт Тий, энэ асуулт тий таны бодлоор бол энэ одоо тий өнөөдөр дэлхийд хэрэгжих боломжтой юм уу? Дэлхийд ер нь ингээд хүмүүс эдгэрийг тэгж үзэх үгүй юу? Вопрос. Что она спросила? Ну, у нее есть мечта, как бы, создавать свой театр. Так. И она пытается делать это за городом, вот, где будут туристы, и мимо проходящие туристы могут смотреть эти спектакли. Вот, и она спрашивает, вот тут есть ли возможность вообще создать вот такой театр? Никогда не делайте театр для туристов, ради бога. Жуулчлалд зориулж театр хийж. Что-то их не идет. Но это не будет иметь отношения никакого к творчеству, к искусству. Вы улучшите свое финансовое положение, но к творчеству, к искусству, к театру это иметь не будет никакого отношения. А деньги заработать деньги это хорошо, можно заработать, можно и так заработать, и иначе. На улице можно плясать, и шляпу положить и будут давать вам деньги, все что угодно. Но я не знаю, как там. Мне это слово театр для туристов очень не нравится. Ер нь бол одоо жуулчлал зориулсан театр гэдэг зүйл би бол тийм дуртай биш. Наад өвч нь хаахгүй байна. Яг тэгэхээр одоо энэ илүү бизнес талдаа мөнгө төр болох талдаа гоё юм болох гэсэн уралдаж тэр нөгөө хүнд хүрэх гэдэг гол зүйл нь байхгүй. Тийм хэмжээ төрүүлж байна. Но я желаю вам удачи. Микрофон нам. Зарабатывайте деньги. Мөнгө олоорой. Деньги это хорошо, деньги это свобода, это хорошо. Большой. Но это будет театр за городом в юрте, что ли, да? В юрте вы хотите? Киртиму, ты могут киртиму. Выездной театр в пустыне, он может в пустыне играться, он может и здесь на площади играться, он везде угодно может играться, но только чтобы к ним приезжало туристы. И этим она хочет поднять монгольскую туристизм вот так. Туристизм. Туризм Монголии.
Я очень хорошо. Да хорошо, пускай. Это же очень хорошо, пускай играет. Так это надо ставить сцену, они хотят, что ли, устраивать знаю. сцену или как? Или на площадке, на земле? Где, как? Что? Передвижной театр. Друзья, у кого вопросы, поднимайте руку, я буду подходить. Сейчас у нас вот здесь. Меня зовут Максар. Здравствуйте. Я в 2018 году работал приглашенным профессором в Уральском университете и посещал ваш театр. Спасибо. Да. Значит, потом поступило мне предложение написать, из Тайваня поступило предложение написать рецензию на какую-то статью о вас. Статья это было напечатано в Тайване, я знаю, значит, про вас мне очень много писали, вы такой знаменитый человек. Вот, значит, там в статье была такая, значит, выдвинутая идея, короче говоря, значит, о вашем театре, что это Уральская школа драматургии. Так сейчас, по-моему, и называется, значит. Вот вопрос к вам. Кстати, мои рецензии, значит, я передал эту рецензию Валерию Валерьевне 2 дня назад. Но я еще не видел, мне передадут, наверное. Да, я могу и сейчас из телефона вам передать, пожалуйста. Хорошо, буду благодарен. Я передаю. Конечно. Вопрос какой? Вопрос такой. Значит, у вас вот это, значит, Уральская школа драматургии, такое название, значит, отличается, насколько отличается от того, от названия, например, вот классический русский театр, скажем, современный, там не скажешь, а потом, значит, расширились ей, вот это по-другому стали ей называться, может быть, не уральская, а вообще российская. Вопрос такой, чем отличается театр от театра России? Ерөнхийдөө төвчнөр хэлэх юм бол өөрөө хэлж чинь Калида театр Орсын бусад театруудаас юугаар ялгаатай вэ? Я должен сказать, что у меня в театре идет не только уральская драматургия, но и много классических пьес. За миний театрт бол одоо зөвхөн одоо тэр Уралын бүс нутгийн тийм жүжиг тоглолт гэсэн маш олон сонгогдсон зохиол тоглолт. У меня идет и «Вишневый сад» Чехова, и «Король Лир», где я играю сам короля Лира. Идет спектакль «Гамлет», где я играю тень отца Гамлета. Ну, я играю несколько спектаклей. Идет Ричард III, «Женитьба», «Мертвые души», «Старосветские помещики». Ну, много пьес моих учеников, пьес наших классиков. Маш олон сонгогдсон зохиол сая авах сонссон баг тийм ээ. Торын цэцэрлэг чинь Шекспирийн Лир ван өөрөө бас тухайн дөрүүд дээр ажилладаг тийм Гамлет гэх мэт сонгогдсон маш олон бүтээлүүд бол манай театрт тоглогддог. Для меня очень важно, когда берешь классическую пьесу, чтобы я как режиссер приблизил это к сегодняшнему дню. Это вовсе не значит переодеть артистов в современные костюмы. Это вовсе не значит современные танцы. Это значит, чтобы люди, сидящие в зрительном зале, узнавали бы себя в тех персонажах, которых писали Гоголь, Пушкин, Достоевский. Как только это зрителю будет ясно и понятно, тогда эта классика нужна будет. Иначе это говно мамонта. Господи, что я сказал? Переведешь? Тэгээ мэдээж гол нь нөгөө одоо энэ зохиолуудыг тавьж байгаа тийм ээ. Тухайн үзэгч тухайн одоо орчин үе одоо энэ сонгогдсон зохиолыг тавих гэдэг чинь нэг сонгогдсон хэлбэрээр тавьж болно. Эсвэл орчин үеийн хэлбэрээр шилжүүлж болно. Орчин үеийн шилжүүлэх гэхэд одоо тэр орчин үеийн хувцсны өмсөлөө гэхээр тэр орчин үеийн жүжиг болчихно гэсэн үг ерөөсөө биш тийм ээ. Гол нь орчин үеийн үзэгчид үзээд тэндээс өөр аваад шаарна гэдэг нь өөрөө тэр сонгогдсон зохиол гэдэг тэр нэр нь энэ дотор байгаа юм. Яг гол нь үүн дээр л дуулгацсан. Тэгэхгүй бол одоо өөр нэлж байгаа одоо баас болно гэж. Вопрос от этого крыла, и туда перехожу. Сейчас, секунду, я еще не договорил. Секундочку, значит, кроме того прочего, значит, перед каждым спектаклем я как режиссер выступаю. Я выхожу к публике и что-то рассказываю о том, что они сейчас увидят. И, скажем, когда я выступаю перед спектаклем «Мертвые души», я всегда говорю: друзья мои, вы сейчас посмотрите спектакль «Мертвые души», дорогие друзья. Я уверен, что все эти люди, Коробочка, Манилов, Чичиков, Собакевич,
Они все ходят по улицам, вы их встречаете каждый день, так или иначе, в троллейбусе, в магазине. А потом я делаю такую паузу и говорю, я даже уверен, что все эти Собакевичи, Коробочки, Чичикови сейчас сидят в зрительном зале. Люди смеются, хлопают мне и думают, ну что ты врешь, какое мы имеем отношение к этим персонажам Гоголя? Ничего подобного. Но в конце все вытирают слезы, потому что так оно и есть. Гоголь современен невероятно, как, впрочем, и все остальное. Одоо жишээлбэл Гоглийн одоо аргу авахтай жүжиг үү. Энийг толхон жүжигчдээр ярилцдаг гэж хэлдэг нэ. За та нар сайн төсөөлөө. Одоо та нарын дунд одоо энэ зохиолдол гарч байгаа дөрөв байгаа. Та нар өөрсдөө тэр дөрөв. Тэрнээс гадна яг энэ жүжиг хийж байгаа үзэгчд дунд яг тэр дөрөв байгаа. Удамжинд алхаж байгаа. Тэр төрлөөс дотор явж байгаа. Энийг ойлгох хэрэгтэй. Чи одоо тоглоод яагаад тоглоод байгаа бэ гэж юм. Тиймэрхүү байдлаар үнгийн яриа өрнөдөгтэй. Гэхдээ яг үүндээ жүжигчд төсөл үзэгчд ойлгосон одоо нүдэндээ нулимстай гардаг. Энэ юу гэж юм бэ? Яг л тэр хүмүүс байсан даа. Друзья мои, продолжая вот разговор, просто я в связи с этим вопросом вспомнил еще, что нужно сказать. Я научил всех своих администраторов в театре, всех, кто в театре работает, кланяться каждому человеку, низко кланяться и улыбаться искренне, всем, кто приходит в кассу театра, всем, кто приходит в театр, кланяться и благодарить, и говорить спасибо большое, что вы пришли в театр. Потому что я им сказал, всем актерам и всем работникам театра, эти люди заплатили 1000 рублей за билет, а это ваша зарплата, соответственно. И надо кланяться и благодарить за то, что они пришли и заплатили свои деньги. Потому что деньги зарабатываются с большим трудом. И всегда говорю, выйди на улицу, попроси 10 рублей, вот тебе дадут, никто не даст. А тут люди пришли в кассу, сами дали денег. Поэтому благодари каждого, кланяйся низко и играй на сцене по-настоящему. Радуй этих зрителей. Пусть они смеются, пусть они радуются, пусть не плачут. Работай как проклятый. Если ты этого делать не будешь, завтра они не придут. И завтра у тебя не будет зарплаты. И завтра ты и мы все разойдемся по домам. Вот если вы собираетесь делать свой частный театр, помните об этом. Я выхожу перед каждым спектаклем, где бы мы ни были, в Германии, во Франции, мне вообще наплевать. Я выхожу, кланяюсь, говорю, здравствуйте, дорогие друзья, рассказываю 2 слова о спектакле. Все так немножко так сидят, что это вот вышел режиссер, ну что это, он должен за кулисами сидеть, должен там в облаках витать. Я выхожу и разговариваю как с друзьями, с людьми, для того, чтобы сказать, театр это не страшно, театр это весело, в театре хорошо. Аплодисменты, сейчас будет наш звонок, а про звонок я расскажу чуть позже, когда вот он переведется остальное. Какой у нас звонок? Давайте. За театрынхаа одоо удирдлагууд одоо ажилчдаа нийлүүлэх сургасан. Жүжигчтэй ч гэсэн тийм. Энэ нь юу гэхээр орж ирж байгаа одоо тэр кассан дээр билет болтож авч байгаа, жүжиг үзэхээр ирж байгаа тэр бүх хүмүүстэй дэлхийн ёслох. Баярлалаа гэж. Энэ яагаад гэвэл өнөөдрийн та нарын хоолны салхи чи энэ хүмүүс өгч байгаа. Энэ мянгар үгээр та нар хоолоо орж иж та нар амьдарч байгаа. Тэгэхээр бид нар дэлхийн ёслох үүрэгтэй. Бид нар яг өндөр гараад буугаад тэрнээс нэг 100 төгрөг ч юм уу мянгар үг ингээ бүхий ч өгөхгүй шүү дээ. Тэгэхээр энийг бид нар маш үнэхээр ойлгож ингэж байх хэрэгтэй. Бид нар ч гэсэн ингээд аялын тоглолтуудаар ингээ яваад гэж нөгөө найруулагч гарч ирээд ингээ ёслох гэж. Хүмүүс хайх юмчууд найруулагч нь ч яагаад юмчууд нь одоо ингээ өөрийгөө одоо яг хойно ч юм уу те гүшний цаан ч юм эсвэл одоо нэг арай өөр хатар байж хэвчээ үгүй энэ чинь тийм биш шүү дээ. Бидний одоо тийм мөнгийг олж өгч байгаа юм. Учраас бид нар маш их хэлээр хандах хэрэгтэй. Тэр утгаараа жүжигчид уран бүтээлчид бүх зүйлээ зөвлөс бүх юм аа зөвлөс. Тайз дээр гарч ирээд яг л одоо эцсийнхээ шүлцийг шалгалт хийж ажиллах хэрэгтэй. Когда мы создавали театр, мы продумывали все, чтобы отличаться от других театров и от бюджетных, и от частных театров. Мы продумали логотип, это такая звезда, которая летит в небе. Мы продумали звонки, которые у нас звучат в театре. А звонки у нас в театре мы долго не могли придумать. Ну как, зынь, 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 или блям-блям-блям, что-нибудь такое. Но потом одна артистка мне сказала, ну ты же говоришь про себя, что ты солнце русской драматургии. Ну вот пускай будет звучать звонок, как знаменитая песня. Пусть всегда будет солнце, пусть всегда будет небо, пусть всегда будет мама, пусть всегда буду я. Мы записали этот звонок, и сейчас он трижды звучит, и тогда начинается спектакль. Ну, 1 раз, 2 раз, а потом 3 раза. Когда приходят дети на спектакль, у нас очень много детей приходит на детские спектакли.
то я выхожу, говорю, дети, приготовим ладоши, давайте споем волшебные звонки, все хором, знаменитую песню, иначе сказка не начнется. И они 3 раза поют «Всегда будет солнце», и дети, взрослые тоже помогают. У всех хорошее настроение. Я говорю, ну давайте послушаем теперь предупреждение нашего диктора Арсения, которое мы записали 20 лет назад. Маленький мальчик записал предупреждение. И он картавым голосом говорит: дорогие мамы и папы, вы пришли в театр, просим вас разключить ваши пейджеры и сотовые телефоны. Благодарим за внимание, ваш калейдотеатр. Вот картавый мальчик говорит у нас уже 20 лет, но, ну, понимаете, если вы создаете свой театр, сделайте все в нем необычным, не похожим на другое. Мэдээж тэгээд нөгөө бусад театраас яаж одоо ялгах уу гэдгийг бодож гисэн. Тэнгүүд театрын деталь одоо болгон дээр анхаарч гисэн юм. Тэнгүүд хонх уурхаа үргэлжлээ яаж шийдэх үү гэдэг зүгээр л нэг хонхтой сүл бла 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 гэж нэг дуурч болно. Тэнгүүд нэг жүжигчин санаа хэлсэн. Та чинь одоо ингээ Оросын жүжигчийн зохиолын одоо нарны үстэй гэдэг тийм. Тэгсэн чинь Оросд нөгөө социалист одоо би ч гэсэн жоохон бахтай ингээ дуулдаг байсан. Орос улсууд байхад бүсийг да бүдэл сонс гэдэг нэг байн дуулдаг тийм. Тэгээд Оросд одоо мэдгүй юм байхгүй. Энд уруу одоо дууфья энэгээр одоо хонх энэ одоо бидний ондоо шиг энэ бол бидний одоо өөрчлөлт байх юм байна. Тэгээ энийг жүжиг гэх юм ингээд хонх болж таа. Энэ гурвуудаа яваад. Тэгээ хүүхдийн жүжиг болоод маш их хүүхд төрж ирж байсан тийм. Нүд өөрөө гарч ирэнгүүт за хүүхдүүдээ одоо хэдүүлээ гоё нөгөө шидэж дуугаа дуулъя. Нөгөө хүүхдүүд бүгдээ мэдчихэж байна шүү дээ тийм. За энэ дуугаа дуулах бол одоо бидний үлгэр эхлэхгүй юм шүү дээ. Тэгээд нөгөө дуугаа дуулаад ингээд одоо энэ театр гэх шүүрийн нэг үлгэрийн юм ертөнц шүү дээ. Энэ үлгэр ингэж амилж ингэж бий болдгоо. Тэгээд тэр утгаараа бусад театраас хэлбэр ялгаатай байх гэдэг зүйлийг маш сайн хунгааж бодож бүх талаа болгон дээр илүү анхаарах хэрэгтэй гэдгийг сануулж хэлж байна. Хорошо, давайте вопросы. Асуулт юм уу? Урчина. Здравствуйте, меня зовут Гампот. Я вот пробую делать литературный перевод, значит. Я кое-что посмотрел о вас в интернете и даже читал рецензию господина Максара, статья вашего творчества. Так, а у меня вот, у нас в Монголии сейчас остаются театры, мне кажется, около 10 театров. Вот, они, вот, у них постановка, значит, почти 100% иностранных, да, это постановка иностранных авторов, они поставляют. Король Лир, там, Шекспир, или Чехов, там, или Клеопатра, что-то. Ну, что-то классическое они попробуют делать. Вот у меня вопрос такой. Есть ли соотношение, или должно быть соотношение вот, произведения, постановки театра, произведения иностранных или национальных авторов? Вот. Какое должно быть соотношение? У нас преобладает. Нет у нас драматурга вообще. Спасибо. Соотношение иностранных пьес и современных. Өөрийнхөө ойлгосоор ингэж асуулт ингэж явуулсан гинэ. Одоо яг хувийн театрын репертуар гэж үүрэг те. Одоо энэ жилийн төлөвлөгөөнд бид ийм жүжигүүдийг үзэгчдэд хүргэнэ. Яг тэр репертуар одоо яаж бүтээх ёстой юм бэ? Энэ нь одоо цэвэр сонгож жүжигүүд явах ёстой юм уу? Эсвэл одоо монгол жүжигч самт байх ёстой юм уу? Энийг яаж хослуулах вэ гэдэг ингэж би ойлголоо. Значит, друзья, у меня в репертуаре, поскольку частный театр, я вот тут говорил девушке про финансовое положение, в репертуаре спектакли на любой вкус публики, для того, чтобы заработать денег, но не какой-то, я не знаю, как глупой французской комедии, где все шутки ниже пояса, а какими-то серьезными спектаклями заработать денег, но чтобы в репертуаре были бы пьесы на любой вкус. Для бабушек и дедушек им надо одно. Для студентов продвинутых им надо одно. Для театральных критиков и фестивалей нужно третье. Для маленьких детей от 3 лет до 6 лет, пока верят в Деда Мороза, для них надо одно. И надо сделать так, чтобы вот приходит, скажем, в кассу бабушка и говорит: дайте мне билет на спектакль «Клаустрофобия», а там страшная пьеса, где действие происходит в тюрьме. Кассир вежливо ей говорит: вам не нужно, бабушка, на этот спектакль.
Вы возьмите билеты вот на спектакль «Баба Шанель», вы посмеетесь, там про ваш возраст разговор идет, и вам будет весело, и вы снова к нам придете еще. Бабушка берет билет, приходит в театр, и потом уже ходит на один, на второй, как и все остальные зрители. Их надо каким-то образом завлечь, чтобы они шли раз, и два, и три, и четыре, и пять. Если человек в первый раз придет и скажет: нет, я больше сюда не пойду, значит, он попал не на тот спектакль. Вот это очень важно, соотношение иностранных, русской классики, иностранных пьес, пьес моих студентов, одного, второго, третьего в репертуаре. Полное разнообразие должно быть. В частном театре это очень-очень важно для того, чтобы привлечь публику. Опять возвращаемся к этому вопросу нашего разговора. Пожалуйста. Хувийн театрт бол би дахиад хэлье те зөвхөн одоо сонгогдож жүжигчээс ихээр бүх төрлийн жүжигчдийг тавьдаг байх нь нэг шаардлагатай. Тэгжиж бид нар үзэгчид яг юу үзэх вэ? Бүх төрлийн үзэгчдийг нааш тавьдаг гэсэн үг тийм ээ. Энийг анхаарах хэрэгтэй. Тэгээд өөрийнх нь одоо жишээлбэл баригддаг зарчим юу гэхээр нэг жүжиг үзэхээр эмээ хурж ирж байна те. Эмээ хурж ирээд за би энэ одоо жүжиг үзье гэсэн чинь новш дараа энэ тохиромжгүй энэ одоо ингээд шорон энэ албаг жоохон та энэ жүжигийг үзээд өөр жүжиг санал бол. Тэгэхээр яг хамгийн анхудаа таны одоо театрыг зориод жүжиг үзэхээр ирж байгаа хүн яг ямар сэтгэлтэй буцах вэ гэдэг аюул чухал. Одоо жишээлбэл за би театр дахиж ирэхгүй энэ надад таалцах үг гэдэг хамгийн ихээс сэтгэл тийм байх юм бол маш харамсалтай. Тэгэхээр яг зөв одоо жүжигчдийг зөв хүндэн зориулж ингэж үзүүлэх тэр утгаараа маш олон төрлийн жүжигүүд байх. Какие еще вопросы? Пожалуйста, кто еще? Вот сейчас я. Здравствуйте. Би товчхон хэлбэрийн хичээл системд явах гэдэг хамаагүй асуудал асуугаад. Тэгээд зөвхөн юм дотор, как вы вчера говорили, что наши вопросы пошли бы в своем огороде. Я бы в эту сторону направлял все это разговор. Иначе очень здорово нам это все ценно, с вами встретиться, ваши слова. Поэтому направляемся. И газ учит хоть-то. Мэдээж тайлбар дотор нь асар олон өөр салбарын усуд байгаа учраас шүү дээ. Бид нар зөвхөн театрын жижигхэн хүмүүсийн ашиглах асуудыг асууя гэж байна. Индичек. Первый вопрос. Для актеров своих. Никто асуух зөвхөн өөрсдөө жүжигчдээр байсан. Тэр асуух что самое главное актерам по вашему двух словах? Что самое главное к актеру? Хамгийн чухал зүйл жүжигчдэд 2-3 хүнгээр илэрхийлбэл энэ одоо юу вэ? Хамгийн чухал зүйл театр жүжигчдээ. Ну, в двух словах не скажешь, но можно сказать: не быть звездой, не быть генералом от театра, любить театр больше своей жизни, любить сцену, любить партнеров своих, любить все дело, которым ты занимаешься. Наверное, в двух словах не скажешь. Если по-человечески, что очень важно по-человечески. По профессии это долго разбираться. За, хамгийн чухал мэдээж одоо жүжигчин хүн бол одоо гэж болохгүй. Хажуу тоглож байгаа партнераа хайр, жижиг ихсэн хайр, театрыг хайр. Энэ л одоо сэтгэлгээ байх хэрэгтэй. Яг өөрөө одоо бусдаас өөрийгөө илүү үзээд хэлэх юм бол тэр жүжигчин юм шээ гэж хэлж байна. За, над тавхаас асуулт. Танах хэрэгтэй жүжигчид хамаагүй найрагч нарт ч гэсэн. Как у вас придумывается образ вашего спектакля? Я столько всего смотрел на ваши все спектакли, все эти образы сильные. Какой процесс придумывания? За именно эти жүжигчдийн үсмахгүй бай. Асар их хурц юм оюуны образ, хүрсэлтийн шийдвэртэй, жишээ нь гамбитыг хийхдээ олон хэсэг нь бүгдээрээ нэг хачин гаж сонин ноохоо зөвснөө. Манай Монгол үхий шийрвэ шүү дээ. Бүх олон хэсэг үхий шийрвэ гэдэг нэг өгөхгүй. Энэ үр асар хүчтэй образ. Энэ образын энэ дүрслийг яаж бодож авдаг вэ гэж асуусан. Ну да. Какой процесс придумывания? Значит, смотри. Вот что важно для артиста все-таки, я подумал над первым твоим вопросом. Один большой артист московский мне сказал, артистка Лия Хиджакова сказала, она сказала: как только в артисте умирает ребенок, вон из театра. Хамгийн чухал жүжигчдэр хүүхдийн чанар гэж өнгөрөөд өгөхгүй.
Чухалд ерөөсөө хүүхэдлэг чанар өнгөрөх хэрэгтэй. Ямар нэгэн хүртэл ихтгэдэг хэрэгтэй. Оо би морин. Би морин гэж байна. Тэгэхээр ерөөсөө хүн тэр хүүхэдлэг чанар нь жүжигч хүн хүүхэдлэг чанар нь өгөхөөр ерөөсөө тэр байх болно гэж. Я все свои репетиции я всегда начинаю со следующего. Я им говорю всегда: ребята, артисты, я же не знаю, я не придумываю спектакль на диване. Я говорю: ребята, мама ушла на работу. Мама ушла на работу, нас, маленьких детей, мы маленькие дети, оставила дома, нас там 10-15 человек. Она закрыла дверь на ключ, ее до 6 вечера не будет, мамы. Пока ее нет, мы можем открыть шкаф, достать ее платье, достать ее туфли, достать ее помаду, мы можем приклеить ресницы, мы можем устроить такой бардак, баловаться, придуриваться. В 6 часов ключ повернется, в дверях придет мама, даст по жопе, крепко по жопе надает, будет ругаться, кричать. Но до 6 вечера можно баловаться, баловаться. Как только в театре вот эта мама ушла на работу, этот закон работает, артисты балуются, это красота. Нет, переводи. Ингэж би ерөөсөө жүжиг образууд төрслүүдийг бол орон дээр хэлж байгаа болж байгаа вэ? Жүжигчдэр ирээд хад болж байгаа. Тэр нь яаж болдог вэ? Ганцхан систем байна. Энэ яаж юм гэхээр жүжигчдээ за одоо ингээд та нар хүүхдүүд өглөө 9 цагаас ээж ажилласан гэсэн. Ээж хадгалж төгссөн. Ороод 6 цагт ээж ирнэ ажилласаа. За тэгээд юу ч хийсэн бол ээжийнхээ боггаар нутсан, падаачийг өмсөн, яаж тэнэгдэж, яаж иргүүдэж ингэж концерт авсан бол гэж жүжигчийн образыг олж ороо ирлээ ээж хаалгаа өгөх юм ирлээ. Гэхдээ бид нар 6 цаг хүртэл кайф авсан. Ингэж жүжигчийн образыг төрслүүдийг бодож авах юм. Подожди, я еще не договорил, понимаешь? Хорошо. Вот артист, ты говоришь, как придумывает спектакль. Артист может оживить все, что угодно. В руках артиста, маленького ребенка, может ожить все, что угодно, если в душе живет ребенок. Вот я взял эту бутылочку, да? Вот я маленький ребенок, я ее поставил сюда, и я говорю: это машина. Я верю, что это машина, ты понимаешь? Ну ребенок же может с этим играть час, два, три и верить, или что это самолет. Сел самолет, люди вышли. И ребенок видит картинки. Если я сижу и смотрю, как он играет, я зритель, то меня это заражает, я начинаю хлопать: я тоже хочу, ой, как здорово, как интересно. В руках артиста может все превратиться, если ты веришь. Предмет искусства. Жүжигчдийн гартууд бүх зүйл амар болдгоо. Тэгээд нөгөө хүүхдийн чанарыг баярж байна. Тэгээд жүжигчдийн хүүхдийн чанарыг гээгүй бол одоо гарт нь орсон бүх зүйл амар орж тэгээд тэрний үгсэн дээр өнгөч гинэ. Ингэж бодож байгаа гэж Отлично. Ты рассказал всем? Конечно, прекрасно ты ее. Ну скажите, если кто-то. Сейчас минуточку. Давай. Но это как-то касается режиссеров молодых. Как преодолеть или трудностей с народными артистами, с знаменитыми артистами, когда мы же молодые, а вы же вот такой уже состоявшийся режиссер, и вот туда-сюда, и может быть вам удобно. А нам, троим, что там, сложно, когда передо мной стоит народный артист, огромный со своими энергиями. А как преодолеть эти трудности? Это для всех молодых режиссеров. Ну что у нас такой разговор. Энэ ч асуух хойсоо. Одоо ингээд залуухан найруулагч нар ийм хэцүү тулгардаг. Асар том одоо ардын жүжигчин буюу урлагийн гарагчид ингээд ор зогсоод миний өмнө жүжиг. Тэгээ зарим үед тэр хүний энерги ингээд нөлөөлөд жүжигийн нөгөө миний бодсон санаа хэрэгжихгүй болж ирдэг. Тэгэхээр жүжигийн санаа найруулагчаас явдаг учраас бүгднийг бадаж нэг юу оркестр дуудаг учраас тэр дунд шал огт өөр хөгжим байвал тэрийг яаж хэлэхгүй гэсэн шинэ үг. Хайр цаг баггүй дэнтэй уусан гэж. За энэ тань асуу танаас таалагдж байна. Залуухан найруулагч таалагдж байна. Вы яагаад ингэ бодоод камерыг? О чем вы говорите? Начала... Сейчас, минуточку. Вот я вопрос задал. Я очень нервничаю. Не, очень нервничаю. Извините, пожалуйста. Потому что
очень нервничаю, потому что дорого время с вами встретиться, поговорить. Давай говори. Вот, поэтому я как-то распоряжаюсь для всех молодых. Я понял. Вот, сейчас вопрос для молодых режиссеров. Как преодолеть трудности? Я понял, как Давайте. преодолеть. А лучше всего не работать с этими людьми. А Пусть ну, они давай, отдыхают. Но если они любят больше себя в театре, чем в театр в себе, ну зачем? Ну не надо, пускай идут, сидят на лавочке и отдыхают. Ну тогда у них не будет работы. Вот и все. 나를 접촉을 자동적으로 하는 것도 그리고 참 어쨌든 아스타 앞에 지금 전문가 들었는데 모르금이기 때문에 그 부분은 무슨 스타트를 했지만 오르도가 자트가 또 자트가 오르가 해야 되나 그 자원을 시작하고 또 좀 세가 시작했지. Понимаешь, я работал с московскими такими звездами. 어쨌든 я ходил в Москву 한국에 앞에서 주시다 Это врагу не пожелаешь. Это ужасно. Это катастрофа, просто катастрофа. Когда эти генералы сидят, ну давай что-нибудь. Я говорю, я возьму стакан воды и на вас вот так вылить. Он, нет, старик, нет. Ты придумай что-нибудь другое. Ну что, на меня стакан воды, ну что ты делаешь? Нельзя, я артист, на меня нельзя. А кто ты, блядь, ёб твою мать? Говно ты, блядь. Ненавижу. Я таких ненавижу. Просто-напросто. Работал, знаешь, почему? Ради денег. Деньги зарабатывал, потому что... Ну, сейчас думаю, господи, провались они пропадом, и денег нет. Как говорила Раневская, деньги уходят, позор остается. Понимаешь, вот и все. 대표 때 기분이 주도로 문구니까 진짜 ранейская 없어 как-то 주죠. 얼마나 좋대. ранейская 느낌 스타트했습니다. 그럼 문 여와도부터 실수로 잡고 진짜 스타트했습니다. Давай вопрос. Вопрос четвертый. В вашем спектакле очень крутые всякие предметы, всякие музыки. Кто художник вашего театра? Или вы сам? Сейчас я по-монгольски им скажу, какой вопрос. Давай. Жужуудны хасрах сонин гаж хэрэглүүд хэрэглэдэг сонин зураач шийдвэртэй байдаг учраас танад театрын зураачийн юм бэ. Та өөрөө хийдгүү энэ шийдвэрийг хэлээд өгч. Ямар зураачтай? Когда у меня спрашивают, кто придумал тебе костюмы, я говорю, тетя Мотя, она живет через дорогу. Энэ юмр баггүй да. Ингээд хүмүүс асуудаг гэнэ. Ер нь хин юм юу гэж бодож авч шийдэх гэсэн чинь. Манай хин авгагч. Мотя, замын эсрэг талцсан амьддаг. Когда у меня спрашивают, а кто тебе придумал музыку? Я говорю, тетя Мотя, она живет через дорогу. Тетя Мотя. Юус бүх юм тетя Мотя. Тэгээд хөгжмөө гаргах гэдэг байхгүй. Жүжигний зүйлүүд яг Мотя тарих шингээсэн. Тэгээд одоо шиг хөгжмөө асуух. Хөгжмөө яаж хийсэн? Тетя Мотя. Когда у меня спрашивают, а кто написал эти стихи к детскому спектаклю? Я говорю, тетя Мотя, она живет через дорогу. Тетя Мотя. А кто придумал этот цвет? Я говорю, тетя Мотя, она живет через дорогу. Кто еще? Ну, слушай, у меня нет художника. Сейчас появился, слава богу, художник. Я придумал все сам. Но не потому, что я такой талантливый, гениальный, а потому что художнику надо платить деньги. Он просит 300 тысяч рублей. А где я возьму? Нету, лучше я сам придумаю. Бүгдийг өөрөө хийдэг нэ. Тэгээ яг хэлэхээр та нэгдүгээр бид тэгээ нэгдүгээр зураач мөнгө. Хоёрдугаар еще раз скажите, пожалуйста. Художнику надо платить 300 тысяч рублей. У меня нет таких денег. Зураач 300 мянган рубль төлөх ёстой. Тэгээ бид тэр мөнгөнд байхгүй. Бид өөрөө хийсэн. Поэтому мы все спектакли раньше, вот стоит стол, до него положили салфетку, сыграли один спектакль. Потом стол туда поставили, этот сюда поставили. Салфетки перевернули, сыграли другой спектакль. Это бедный театр, там нет декораций. Но там есть актеры и душа. Самое главное. А декорации вообще нуль. Какая там нахуй декорация? Декорация не А сейчас ширик как тогда я спектакль тогда я чару там чуть удишь на рота дарагийн чуть. Идёт там очень ядон чат. Чена. Тетя Мотя, короче, я ответил, тетя Мотя делает все в театре. Да, последний три вопроса. Как вы выбираете музыку на спектакль? Ну, это наверняка тетя Мотя. Это выбирает тетя Мотя.
Я выбираю музыку, которая мне нравится, чтобы я Ладно. сидел в зрительном зале и радовался, и стучал ногой. Тан-тан-тан. Мне нравится, лишь бы мне нравилось. Вот и все. Что? Есть вопрос такой с этой стороны. Ну, я тоже хочу задавать. Какое отношение к актерам режиссер должен быть? Допустим, в какой-то момент у нас такое мышление или бывает, что режиссер отдельно, он режиссер, а они актеры. В какой-то момент нам даже не надо прикасаться к каких-то актеров. А по поводу вашего мнения, как это? Мы едины в одном, или как-то я отдельный режиссер и относится к ним с другой стороны? Слушай, ну конечно они больные люди. Все артисты это больные люди. Переводи. И к ним надо относиться как к больным людям. Я еще про них говорю, мохнатые зверьки, такие злобные, маленькие зверьки. Маленькие злобные зверьки, мохнатые, это артисты. Больные люди, это в значении, что они хотят только одного, выйти на сцену. Выйти на сцену и придуриваться. Больше ничего им не надо на белом свете. Ничего. У нас очень многие артистки не рожают детей, у них нет там, жилья хорошего, нет ничего. Они хотят только одно, выйти на сцену и придуриваться. Поэтому я думаю, что они больные люди. Немножко у них психика не все в порядке. Но это я в хорошем смысле говорю. Я их люблю очень за это. Это не значит, что я режиссер, ну-ка давайте идите там. Мы вместе, команда, я тоже больной человек вместе с ними, понимаете? С любовью. Вот еще вопрос есть. Давай заканчиваем. Тут есть вопросы во втором ряду. У нас очередь. Последний вопрос. Тут очередь. Очень не буду. Нам пора заканчивать, мы уже 1,5 часа говорим. По-вашему, система Станиславского, по-вашему, все. Система Станиславского. Когда Станиславский умирал, слушай, не уходи. Сейчас будешь переводить. Когда он умирал, последние его слова были такие. Он сказал, театр это развлечение. И помер. Театр это развлечение. На самом деле это анекдот, но театр должен отвлекать публику, людей от тяжелой жизни. Должен как-то увлекать, уводить в какой-то мир грез. Переведи, пожалуйста. Станиславский нөгөө өөд болох үе хэлсэн гинэ. Одоо таны театр юм гэж үгч явахдаа театр бол одоо развлечение ч гэдэг монголоор хэлдэг. Зугаацсан гэх юм аа. Это показал. Чи юу нөө зугаацсан гэсэн үг хэлсэн. Станиславский өөр хэлсэн шүү. Где очередь? Здравствуйте. Так, секундочку, вот здесь я прошу прощения, во втором ряду давно. Энэ хоёрдугаар игнээ бүтэнсэж. Вы хотели, да? Отдайте микрофон. Ийшээ. Простите, пожалуйста, да, вот ваша очередь. Да, вам. Пожалуйста, я прошу. После нее. Хорошо, я прошу прощения. Да. Я хотела узнать, был ли у вас момент уныния? Хотелось ли вам сдаться? И что вы говорили себе, когда все шло не в ту сторону? Бүх зүйл одоо норж үе унжгаа үе байсан уу? Тэр үед яг өөртөө юу хийж хэлсэн бэ? Бүх юм бүр болохгүй байгаа юм шүү дээ. В православии говорят, что самый страшный грех – уныние. В православной культуре говорят, что самый страшный грех – уныние. Уныние, ну она же как перевод? Уныние – это депрессия. Депрессия, да. Ну переведи так. За яг одоо энэ нөгөө православны юу байгаа шүү дээ. Одоо шашны одоо христийн те. Энд болохоор тэгж хэлдэг гинэ. Ингээд гүнийг депрессэнд орох энэ бол одоо хамгийн том нүгэл тийм ээ. Но, слушайте, у меня в подчинении 80 человек, сумасшедших людей. И, конечно, они меня каждый день огорчают. И каждый день хочется все бросить, проклясть. И каждый день ты лежишь на кровати вечером, и ты плачешь. И думаешь, Господи, зачем ты ввязался в все это? Но утром поднимаешься и говоришь, врешь, не возьмешь, и идешь вперед. Вот и все. А иначе нельзя сдаваться,
Нельзя сдаваться. Уйлын унжин тэгээ бүхтүүдийг хаяа юмар санагдсан шүнэн ингээд оронд ороод уйлын гэхдээ өглөө босоход үгүй чи өөртөө худлаа ярьчих эзэж бууж өгч өгч дээ тэгээ ийм зарчмаар хамгийн гол нь эзэж битгий бууж өгөөрэй. Вот я вам тут рассказывал про то, как мой театр бандиты громили и все прочее. Вы думаете, мне было легко? Я думал, я сдохну. Я хотел на себя руки наложить, хотел до самоубийства, потому что это было ужасно, это было страшно. Сейчас вспоминаю, у меня мороз по коже. Но я сказал, проснулся утром, сказал, нет, будет по-моему, а не по-вашему. Пойду вперед и все. И вам, если вы создаете свой театр, никогда не сдавайтесь, никогда не складывайте руки, не говорите, ну ладно, все, я умираю. Говорите, вот, будет по-моему, а не по-вашему, все. Вот это вот. А у вас нет такого жеста? Ну, это есть. А как? Так что ли? Одоо нөгөө дээрэмчтэй дүүхийг санаж байна шүү дээ. Тэр үед одоо үнэхээр мэдээч одоо тийм сайхан байсан гэж бодож байна. Мэдээч үгүй тийм ээ. Бүр амиа хоцлоход бодож ирсэн. Гэхдээ хамгийн гол нь бууж өгөхгүй байх тэр зүйл хамгийн чухал. Тэгээд одоо та нарынхаа байхгүй би өөрийнхөө бай. Би өөрийнхөө хүсчээс үлдээ заавал хүрэн тэгээд яг саяны гаргасан хорооны юм. Пожалуйста, вот хотела девушка во втором ряду спросить. Что-то. Здрасте. Сейчас вам дадут микрофончик. Да, слушаю вас. Я сама режиссер театра и телевидения. Приехала я недавно. А я очень хорошо знаю вас, про вас. А мы друзья на Фейсбуке. Поэтому я очень хорошо знаю вас. Ну так-то очень благодарна. У нас вы приехали и нам про себе, про своего театра говорить, это очень хорошо. Спасибо. Нам не хватает. Раньше были режиссеры очень могучие, очень сильные режиссеры. А сейчас у нас большинство молодые. Вот им надо ваш совет. Очень надо. Поэтому я очень рада. Я в России, кстати, работала на театре. А учились в Москве, да? Да, сначала я была в Академии культуры, там заканчивала это на драматической. И потом в Москве. Там пока я тоже живу. Вот. А вопросы, конечно, у меня есть. У вас, вы это, мне это очень интересно. Видите? Очень интересно. Потому что, когда вас это на Фейсбуке, были театры, это мне очень, даже я сама, у меня свой театр тоже очень бедный. Нету денег, нету туда-сюда, это. Вот. Ну так-то я найду деньги. Как вы это, вы все вы были? Там в Европе всякие страны. А я сама дальше хочу шаг. А если после этого можно с вами насчет этого поговорить? Или это советы можно взять? После этого разговора да. поговорим обязательно. Хорошо. Вопроса нет. Тогда нет вопросов. Мы поговорим индивидуально, хорошо? Пожалуйста, какие вопросы? После разговора. Пожалуйста, какой вопрос еще? Өөр асуултууд байна уу? Пожалуйста. Баярлалаа таныг энэ хүрэлцээрсэн. Би өөрөө жүжигчтэй сарах гэдэг юм байна. Тэгээд та жүжигчтэй яаж сонгож авдаг вэ? Улсын театрын жүжигч үү? Хувийн театрын жүжигч ялгаа байдаг уу? Как вы выбираете своих актеров? В частном театре, вот и государственном театре. В чем отличие актеров? Как вы выбираете? Значит, я выбираю следующим образом. Я говорю, есть такая русская поговорка: приблудных кошек выкидывать нельзя. Можете перевести? Кошка, которая сама пришла к тебе, ее нельзя выкидывать, это плохая примета. Твой дом пришла кошкой. Зүрх гэдэг нь одоо ингээд чинь хэвээ ингээд өөрөлтөө муу юм хэлж хөөж явуулж байгаа. Приходит артист и говорит: я хочу у вас работать. Я говорю: хорошо, завтра в 11 часов на репетицию приходи. Тэгээд хэвээ жүжигч хүчтэй би таны доор очимаар байна гэх юм.
Ойлголоо маргааш аврын бэлтгэлтэй хүрч ирээ. Я сажусь репетировать, смотрю, он сидит на следующий день. На следующий день я смотрю, он сидит. На следующий день смотрю, сидит. На 5-й день говорю, я вижу, что ему интересно, он ходит каждый день ко мне. Я говорю, ну иди на сцену, давай будешь там ходить, что-нибудь там сделаешь, там, вот это, в эту роль попробуй. И все. Тут главное, чтобы человеку, который приходит, было интересно, чтобы мне не звал, иди ко мне, пожалуйста, да пошли вы все, не хотите. Я любого с улицы возьму, артиста, не артиста даже, научу на сцене играть. Это, господи, несложно все. Говна пирога, подумаешь там. Поэтому, если пришли сами и хотят со мной, с тобой хотят работать, любят тебя, соответственно, очень хорошо. Ну, я не знаю, пришел 3 года назад, приходит ко мне артист. Я из Барнаула. Ну, здорово, да. Ну, великая театральная школа Барнаула. Ёкарный бабай. Ну, это же надо, какая-то театральная школа. Он закончил институт культуры. Я хочу у вас работать. Что ты посмотрел? Клаустрофобию. Я говорю, да, это самый сложный спектакль у меня в театре. И после этого он приходит ко мне проситься. Я говорю, покажи мне руки свои. Он показывает руки, они у него так... Я говорю, ты пьяница, что ли? Ты пьешь, что ли? Нет, я вас боюсь. Он говорит, я вас боюсь. Я говорю, покажи мне вот сюда, вот это, покажи здесь. Ты наркоман? Нет, наркоман. Он показывает, я говорю, нет, вроде не наркоман. Я говорю, завтра на репетицию приходи. Ну, это все таким образом. Черт его знает, я даже не знаю как. Вот уже 4 года работает, играет все главные роли этот артист. Нормально, все в порядке. Тийм гол нь одоо ингээ хүрээд ирж байна тийм ээ. Маргааш харлаа нөгөөч байж. За 2 өдрийн бүлэглэгээ байж 3 4 5 байж. Олон тэр хүн сонирхол байгаа. Энэ театр байж одоо энэ ажил хүсэл байгаа. Тэрийг л хаадаг. Түүнээс бол одоо ингээ удамжинд явж байгаа жүжигчдийн авчраад энд бэлдээд бид тэрийг маш ур чадвартай болгоод ингээ боломж байна. Гэхдээ энэ ч юм шиг олон тэр хүн одоо ингээ хам ажиллах хүсэл эрмэлзэл байна юм. Одоо жишээлбэл сая нэг хэдэн жилийн өмнө жүжигч авчихсан чинь. Тэгээд ингээ хүрээд ирсэн чинь гар нэг салганаас гүйчиж одоо ууд юм гэсэн чинь. Үгүй үгүй би зүгээр таныг хараа сандраад хамаа гэдэг хэлж байгаа. Тэгээд өөрийнх нь хамгийн хэцүү нэг репертуартай гэдэг жүжиг үзсэн. Тэр жүжиг үзсэн сэтгэл нь гүнзгий эдэмжлүүлээд хурж ирсэн байгаа. Тэгээд дараа нь дахиад салганаад гарна гэдэг чи зүгээр үзсэн. Энийг ингээ шалгаад өөр мөрөд одоо тариамаараа тавьдаг юм шиг үстэй. Хадам хэрэглэхүүнтэй гэсэн ч үгүй. Ерөнхийдөө иймэрхүү байдлаар ч гэсэн жүжигчид хурж ирдэг. Тэр жүжигч одоо яг манай театрын хамгийн болсон жүжигч болсон. Ингээд ажиллаа явж. Тэгэхээр хамгийн гол төсөл хөрмөлцөл зорилго хангаж байна. Какие вопросы еще? Надо заканчивать нашу встречу. Одоо ингээд дуусчихсан учраас сүүлийнхаа пафосная. Хорошо, добрый день. У меня такой вопрос. Мой вопрос, наверное, не всем интересен, так как я про кукольников хочу спросить. Выпускники Санкт-Петербургской театральной академии, факультет театра кукол. И здесь несколько актеров просто. И во время студенчества, после студенчества и в России, и в Монголии у меня такое ощущение, что артисты театра кукол относятся немножечко ниже, чем драматического актера. Может быть, среди актеров как второсортные, да, так. И даже когда я жила 2 года в Москве, ходишь по кастингам, там встречаешься с людьми, театр кукол, если ты кукольник, ты немножечко такое ниже. И ты делаешь, например, кукольные спектакли, народ меньше ходит, чем ты делаешь драматический спектакль. Как меня учили, в институте тоже, факультет театра кукол сделал такой-то спектакль. И драматические части другие факультеты не разрешают. Вы кукольные актеры, зачем вам такой спектакль играть? Да? Вы должны куклами играть, а не вживую плавно так вот выходить. А сейчас же время совсем другое. Сейчас кукольники стали намного ну, в смысле, они всегда были крутыми. Я этим вопросом хочу получить от вас, что для вас кукольные актеры, работает ли у вас в театре такие актеры, и какие у вас мнения, драматический актер, кукольный актер, да? Вот такой вопрос. Ну, чтобы я сама еще немножко уверенность мне поднялась. Так. Я могу сама перевести, я уровень университет, я кукольный чемпион учраас Монголд ч гэсэн Оросд ч гэсэн ерөнхийдөө театрын жүжигчид дундаа хүүхдийн театрыг жоохон хүүхдийн театрын жүжигчдийг хүүхдийн театрын жүжигчид гэдэг нэг тиймэрхүү маягаар хүлээж авдаг.
яг сүүлийн яг ковид гарахаас өмнө бас 2 жил Москвад амьдарч байхад тэнд ч гэсэн бас нэг тийм хүн мэдэрдэг сургуулиуд ч гэсэн одоо хүүхэлдээ маркетингийн хүмүүс хүүхэлдээ л тоглуулаад яваачдээ ч гэдэг юм уу тийм их хандлага жоохон мэдэрдэг учраас энэ хүн өөрөө тийм хүмүүстэй харьцдаггүй театрт нь тийм одоо хүүхэлдээ мэрэгчлэн хүмүүс ажилладаггүй яаггүй л одоо сүүлийн одоо он жилүүдэд энэ 100-д одоо хүүхэлдээ мэрэгжил болоод аль хэдийн дэш ингээд юу яага явцсан яг бүрэн бүрэлдэхүүн хүмүүс бол тэрийг мэдхгүй байгаа яг энэ хүний хандлагыг бусад жүжигчдээс одоо бидний сорт нь юугаар ялгаатай вэ та яаж хүлээж авдаг вэ гэсэн маягаар асууж байгаа. Значит, я тебе должен сказать следующее, что действительно это существует мнение, что театр кукол это Маша и Медведь или Колобок. Ну, что-нибудь для детей такое, для больных детей, для недоразвитых. Но вы сами виноваты, господа кукольники, потому что вы свою профессию не цените и все время там, ну вот мы, да, в живом плане, да, вот мы за ширмой, вот это. Ты знаешь, я ставил в театре кукол один раз спектакль. Я ставил спектакль по пьесе Олега Багаева «Башмачки», ну, по Гоголю, «Шинель». Я был просто за 2 месяца репетиции, я был потрясен работоспособностью кукольников, тем, какая они слаженная команда, какие они труженики, как они любят свое дело. Я не знаю, я всегда вот рассказываю, там стояла огромная такая кровать, Олег Яковлевич в живом плане, он играл там, сидел как башмачек в центре. А внизу на кровати лежала старуха, ну как бы кукла-старуха, у которой голову делала, они сидели под кроватью, согнувшись, 2 человека, груди ей делали еще 2 человека, коленки, чтобы она повернулась, еще 2 человека. Там под кроватью сидела, согнувшись, 4 погибли, 15 кукольников. И старуха должна была кряхтеть и поворачиваться так. И они все хором это делали, и они это репетировали. Я смотрел на них, думаю, я потом приходил к себе в театр и говорю, как вам не стыдно? Я говорю, вы вообще, вы алкоголики, пьяницы и идиоты. Вот они в театре кукол работают по-настоящему, действительно, любят свое дело. А вы что? Мы артисты, наше место в буфете. Но я думаю, вы сами проводите мало фестивалей, мало популяризируете театр кукол, мало об этом говорите. Ну мы кукольники, кукольники. Не надо, надо себя держать гордо, идти вперед, знаменем махать, вот и все, и тогда будет все хорошо. Непереводимая игра слов, только для тебя. Скажи, это не переводится. Замолчите. Я получила свой ответ, спасибо вам. Простите меня, извините меня. Я хочу вам попросить. Один попросить. Окей, за уучлаарай хамгийн сүүлийн асуултыг асуучаа. Яг энэ одоо сэдвтэй холбоотой учраас асуумаар санагдаж байна. Яг тэр би бас өөрөө Монголын хувийн театруудын төлөөллөөс явж байгаа маа. Тэгээд яг таны ярьж байгаа одоо ядуу ядмаг театр, хувийн театрын таны яг энэ театрын менежмент бүтцийн онцлог яг юу вэ? Санхүүжилттэй юу хэрхэн шийдвүү? Жишээ нь одоо янз бүрийн жүжигүүд тавьдаг, том жүжиг тавихаар бол санхүүжилтийн хэрхэн шийдвүү? Ер нь танай санхүүгийн асуудлууд хувийн театрын хамгийн том одоо бэрхшээл толгой бүтсэн асуудал байдаг шүү дээ. Вот она тоже руководительница частного театра. У меня вопрос, что вот как вы решаете финансовые, например, проблемы в театре? Ну, допустим, вы хотите ставить большой спектакль. Ну, декорации нужны большие. Вот как вы находите спонсоров и так далее? Никто мне денег не дает, не давал и давать не будет. Поэтому все спасение утопающих дело рук самих утопающих, как говорят. Ни на кого надеяться не надо. А потом я вообще не люблю в театре декорацию. Мы ничего не строим. Для меня самое главное в театре артисты и какой-то реквизит, который уносят на сцену. Они с этим играют. Костюмы, реквизит вносят. И это остается на сцене, с этим играют. Я не знаю, бюджет спектакля «Раскольников», скажем, был, который идет у меня уже 6 лет и все время битком народу. Но это моя инсценировка, я написал, играют 3 артиста. Бюджет этого спектакля 6 000 рублей. Я купил скамейку
на которой лежит Раскольников. Ну, такая садовая скамейка. Все. То есть эти 6 тысяч рублей уже окуплены. Как и в другом спектакле, в любом другом спектакле. Это все стоит копейки, либо найдено на мусорной куче. Я очень люблю рыться в мусорной куче. Однажды я рылся в мусоре, а напротив стоял бомж. Зимой это было. И он меня, значит, я роюсь, там еще что-то, достаю какие-то старые ботинки, а он смотрит на меня и говорит: что, старик, тебя тоже прижало? Я говорю: да, и меня прижало точно так же. Давай переводи. Ерөнхийдөө нөгөө мөнгө санхүүжилт тал дээр хинч найдахгүй өөрөө болохыг аягүй хичээдэг. Тэгээд аль болох тийм том декорацтай, том жүжигс хийдэггүй. Аль болох маш бага өртгөөр бага зардаар жүжиг болохыг оролддог. Хамгийн гол нь яг энэ тайзан дээр үндсэн амин сүнс жүжигчид байдаг учраас тэр жүжигчдээр тулгуурлаж тэднийхээ уран чадварт итгэж тэр жүжигээр бүтээдэг. Жишээлбэл нэг жүжиг нь одоо 3 жил тоглогдож байгаа. Маш амжилттай өдөр болгон одоо дүүрэн зэрэгтэй байдаг те. Энэ жүжигний бюджет одоо санхүүн хэдэн төгрөг болсон гэхээр 60000 төгрөг гэж байна. Энэ одоо Монгол мөнгөөр нэг 300,000 төгрөг харьцаа. 300,000. Тэгээд ер нь хаана тэр илүү бусын жижиг сажиг бодлох хувцс байна. Одоо тэр тайзыг болох ямар боломжууд байна. Тэрийг ирж хайж үгээрээ одоо тэр жүжиг бүтээдэг. Одоо жүжиг өгшөн дээр очиод лагтыг авч яасан үг шиг хэцүү юм байна. Тэгээд тэр бүхэн аваад явдаг. Ер нь тиймэрхүү байдлаар жүжигээ болгодог. Ингэж ер нь бол яг театр хардаг. Поэтому мой совет вам: экономьте каждую копеечку. Собирайте, копите, собирайте. Не делайте дорогие декорации, не делайте дорогих костюмов. Чаще посещайте секонд-хенд и помойки. Там все есть абсолютно, уверяю вас. Танд өгөх зөвлөгөө бол одоо маш сайн хинээрээ мөнгөө сайн гамтай хэрэглээрээ. Тэгээд одоо янз бүрийн комиссийн бараагаар сайн яваарай. Вопросов уже, наверное, пора уже переходить в индивидуальный. Одоо ингээд юм асуултууд дуслаа дараа нь одоо ганцаарч хөвчилж уулзаж болно. Какое отношение между драматург Калидой и режиссер Калидой, когда ставите вы свое пьесу что-нибудь? Когда я ставлю свои пьесы, то я вовсе не говорю артистам: громче этот замечательный текст. Нет. Я пытаюсь, чтобы они поняли, что подтексте, потому что в театре самое главное — подтекст. Я могу говорить тебе: я люблю тебя, а на деле я говорю тебе: я ненавижу. Чтобы они чувствовали фразу, музыку фразы. И я нахожу театральный эквивалент тому, что написано у меня в пьесе. Если у меня написано: слева стоит стол, а справа стоит стул, это вовсе не значит, что я так и делаю. А я нахожу какой-то другой мир художественный, совсем создаю. Я все время просто говорю артистам: уважайте автора, автор жив. Говорите слово в слово то, что у меня написано. Я старался, писал, думал, плакал над каждой фразой или смеялся, а вы говорите своими словами. Так делать не пойдет. Вот и все. За өөрийнхөө одоо жүжигчний зөвлөд бичгүүтэй өөрийнхөө жүжигчтэй тарьдаг тийм ээ. Тэнгүүд одоо энэ дээр яг ямар харилцаа хандлага үүсдэг вэ те. Яг жүжигчтэй ажиллангууд үг болгоны хэлүүлэх үү, эсвэл үг болгоны хэлүүлэх үү гэдэг юм асуултыг тавьлаа тийм. Тэнгүүд юу гэж хариулж өгөх вэ? Би энэ үгийг чинь бичгийн тулд одоо нойр хумсаа ухан байж те. Тэр үгийг бодон байж яг энэ үг байх хэрэгтэй гэж хичээж бичих тэгэхээр тэр үгийн хэлгээд байгаа яагаад би энэ үгэнд одоо энэ дүр зориг бичсэн юм бэ гэдэг тэр агуулгыг сайн ойлгох хэрэгтэй. Үг хэлж хэлэхгүй даан үгээрээ байдаг. Үгийн цаана тоглож байгаа контекст хэлж байгаа санаа гэж үүдэг. Тэрийг жүжигч маань мэдээж ингэж тоглодог байгаасаа их үүднээс ерөнхийдөө жүжигчтэй ингэж хайрлагддаг. Түүнээс энэ бол гоё үг шүү. Гоё үг ингэж гоё хэлсэн шүү гэх юм хитэж байдаггүй. Я не знаю, сможет он перевести или нет, но ты, наверное, поймешь. Для тебя вот просто я скажу. Вот скажем, я репетировал «Бесприданницу» недавно. Островский. Первая фраза: никого народу-то нет на бульваре. Первая фраза, которую говорит Гаврила, слуга. В спектакле, значит, у меня открываются двери, вся стоит там массовка на заднем плане, и они поют: подружка милая. Артист должен сказать: никого народу-то нет на бульваре. Массовка подхватывает, как бы продолжается: что ты наделала? По праздникам всегда так, говорит следующий артист. Начали репетировать: подружка милая. Молодой артист говорит: на бульваре народу нет совсем никого. Подожди, ну там же там та-та-та-та-да-да. А потом он должен сказать:
тоже музыку, фразы должны. Никого народу-то нет на бульваре, что ты наделала. Тогда возникает ткань в спектакле, и все двигается тогда. А когда артист говорит, я говорю, ну-ка еще раз, я говорю, Лев, не займи, молодой артист такой у меня там. Я говорю, что, ну давай, еще раз. На бульваре народу совсем никого нету. Да нет же, никого народу нет, народу-то нет на бульваре. Выстрел должен, вот никого народу-то нет на бульваре. Выстрел должен произойти. Ну и вот сколько не репетировали, я не знаю, раз 10 повторяли. А он не понимает, что значит сказать точно, как написано у Островского. Он не понимает, что такое музыка фразы. Никого народу-то нет на бульваре, что ты наделала. Ну движение какое-то. Я-то со стороны это вижу, а он этого не понимает. Ой, на бульваре никого, народу нет. Да нет, ёпта, да там другой текст, ну что это такое? И сейчас у нас за кулисами все артисты все говорят, ну что, народу-то на бульваре-то нету, будет сегодня народ, да нету на зрительном зале. Ну потому что мы это репетировали, я не знаю, час я репетировал с молодым артистом первую фразу. Потому что он все время спрашивает, а какая разница? Я говорю, а для меня большая разница. Подружка милая, никого народу-то нет на бульваре. Что ты наделала? По праздникам всегда так. Та-та-та-та-та-та-та-та. Ну еще идет какая-то музыка. Стоп, не переводи, пожалуйста. Это я вот лично ему такое говорил, поэтому скажи. Или сможешь перевести, я не знаю, что-то. Ну, попытаюсь. Попытайся. За яхаа хоёр жил би асуулт идэггүй. Что ему говорят? Молчи! Асуудлууд ингээд дууссан байгаа тийм. Текстийг хөгжимдөг чанар. Я скажу вам, что правда. Текстийг хөгжимдөг чанарыг музыку текста гэдэг байна. Музыку текста. Ритм. Үгүй шүү. За. Ерөнхийдөө зүгээр саяны хэлсэн асуултны хариулт нь юу байсан бэ гэхээр одоо нэг жүжигчтэй ажиллаж чинь жүжиг хэлж чинь те нөгөө нэг жүжигчин гарч ирээд өө боломж ерсөн байх нь эдгээр хизээ их болгосон чинь хойно одоо хаалт нэг ихтэй артын массыг хариуцлах жүжигчд гэдэг нэг аялгаугаар тоглох юм чинь одоо бид нар удахгүй гарч ирнэ гэх юм уу те тэгвэл өөр чинь хүмүүс яга байхгүй юм. Энэ жүжигчтэйгээ яг тэр текстийг хэлүүлэхэд 2-3 цаг зурлалцсан гэж байна. Яг чи сонсохгүй чи ойлгох би өнөдгөө санаад ойлгох шүү дээ. Яг энэ хөгжмөд чанарыг ойлгоход энэ тэр байгаль хөтлөгч байгаа чи өөр явж чад. Яг тэрнтэй уялдаа холбоо тэр нарийн огтлцол байгаад байгаа. Тэр хоорондоо мэдрэх ёстой. Энэ нэг юм хөгжмөд чанар гэсэн нэг юм байгаад байна. Энийг ойлгох гэдэг нэг ийм сэдвийг болчтой тийм ээ. Нөгөө заавч та. Яг чи хайр болох. Тише, пускай он скажет. Пожалуйста, ну у меня. Говори, я прошу тебя, говори. Суть вашего всего Говори. по-английски. Да. Наверное, вы видите, как оркестр попробуйте. Тэгээд там. Я понял. Тэгээд виланчин дуурах хооронд хоосон байгаа пауз ч өөрөө энэ хүн хэлээд байгаа тэр бүгд текст хөгжүүлдэг байдлахгүй да. Тэрийг нь дараагийн хэлж үзсэн мэдэрхгүйгээр огт өөр үг хэлчихээр виланчин дуурах байдал чи моринхор дуурахад байх юм даа гэдэг. Тэр одоо ингэ жүжигчээ эхнээсээ дуусаа гэдэг хөгжүүлж там. Би чам хайртай. Оо, бүгд энэ чадтоо. Энэ гурван текст хоорондоо гурван сэтгүүл паузтайгаа энэ хөгжүүлдэг байхгүй юу? Энэ нийтээрээ хөгжүүлдэг байдал дуурж байгааг нэг жүжигчин мэдрэхгүй. Одоо зөвхөн диспертаниса гэдэг астрофик яриад байна шүү дээ. Тэр нь болохоор ихтэй ингэ юу яахгүй юу? Хамгийн гавилав нь боливар хийж байгаа. Хөгжим явж байгаа пауз аваад боливар хийж байгаа. За яах вэ? Ийм юм байгаа байхгүй юу? Тэгвэл боливар хийж байгаа. Боливард өнөөдөр хөнгүү байна гэх юм уу? Утга нь ажлын өөр үгээр хэлсэн байгаа юм байна. Агасгүй биш. Бид яаж найруулж байгаа? Агасгүй тоглох учраас та янчидээ тоглох гэж байна. Текстийг хүмүүс бүгд байдаг болох гэж байна. Тийм юм Дорогие друзья, мы с вами 2 часа разговаривали. Если еще какой-то вопрос, давайте выйдем. Я уже курить хочу, я наркоман, мне надо. Спасибо большое. Было очень... Давай.
интересно.